Араа минь төргөөдөштэй Plus TV-гээр нэгээс тав өдөр та бүгдэд оройн 8 цагаас 21 цаг 30 минутын хооронд хүргэдэг дотн эндэр ярилцлага нэвтрүүлэг өнөөдрийн дугаар эхэлж байна. Тэгэхээр өнөөдрийн манай зочноор баруун гарт сууж байгаа залуу бол Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Мөнхбат. Аа Мөнхбат гэдэг. Авг яг юм бэлээ? Аюуш. Аюуш юм Мөнхбат. За тэгэхээр би дахиж хэлсэн зүг баг. Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Аюушийн Мөнхбат оролцож байна. Орой минь төргийо. Орой минь дээ. За тэгэхээр Монголын залуучуудын холбоо гэхэр зарим нэг хүн оо за да болигээ сууга битгий солиороо ярилцлага маш сонирхолтой болно. А мөн ярилцлагын дундуур та бүгд зургтэн дээр гарч байгаа утсаар Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Мөнхбатаас сонирхсан асуултаа шууд тавьж болох юм аа. За тэгэхээр Монголын залуучуудын холбоо гэдэг бол одоо бидний 10 жилд нөгөө социалист нийгмийн үед 10 жилд үзэжсэнээр бол тэр үед баясагтаа бол Монголын хувьсгал залуучуудын ивэл гэж байсан. Яг тийм. Бошхийг халах юу гэж анх хэллээ? Бошхийг халах залуучуудын ивэл гэж одоо ивэл гэж хэлсэн. 21-с 24 онд хэлсэн залууч байсан. Өөрөө одоо хэд яг нь тэр Монгол ардын хувьсгалт намыг засгийн ярих өрөө тэр социализмын жилдүүдэд бол эвлийн дөрөвөрөөний нарийн бичгийн дарга гэдэг нэртэй байсан баг. Тэг л яах вэ? Тийм. Хизээс ерөнхийлөгч байсан байх тэр үед. Тийм. Тэг ерөнхийлөгч бол ерөөсөн 91 онд. 91 1 сарын 17-нд ерөнхийлөгч болсон. Одоо Монголын залуучуудын холбоо гэж шин одоо систем рүүгээ шилжээд тэг аль байсаар бол одоо нэг намын дээр гэдэх байгууллага биш болоод ингээд өөрөөр нийт монголчуудын одоо нийт Монголын залуучуудын одоо судлыг одоо хариуцсан. За, дээр нь нийт залуучууд оролцож байгуулсан юм байгуулга болж ингэж өөрчлөгдсөн. Өөрөөр хэд хэрэг хэлэгч нь вэ? За, ерөнхийлөгч гэдэг нэртэй албан тушаалаараа бол яг дөрөвдөг. Дөрөвдөг ерөнхийлөгч. Аа, үе үеийн одоо тэр нөгөө хууч нарын эвлийн төвөрийн нарийн бичгийн дарга гэдгээрээ бол одоо хэд хэд дарга болж байна. Монголын залуучуудыг толгойлж байгаа, удирдах байгаа хэд хүн болж байна. Зи одоо бараг 32 3 орчим болж байгаа хөшөө. За, одоо намайг сургууль явах үед бол одоо төдөөгөө хэлсэн би одоо санахгүй байна. Одоо 78 онд дараа нь Нарангирлгоо байхыг бол би мэдчихсэн. Нарангирлгоо байсан. Инх мандах байсан. Хотын хөвлийн хорон дарга байсан. Байлгүй байх үү? Одоо үндэсний олон нийтийн телевизээр үүдэрч. Тэгэхээр үнэхээр одоо Монголын залуучуудын холбоо 90 оноос хойш яг үнэхээр одоо намын харьяалаас бүрэн гарч чадсан уу? Чатаагүй. Миний ойлголт. Ер нь бол нөгөө удирдахжсэн хүн нь ямар нам байсан гэдгээр ингээд шалтгаалаад намын янз бүрийн өнгөөс орж ирсэн юмнууд бий. За. А нөгөө талаар бас удирдахжсэн хүмүүс нь өөрөөр энэ албан тушаалтайгаа шууд сонгуул руу одоо өрсөлдөж явдаг байсан учраас өөрөөр илүү бас намын хаяг зүгэд байсан юм одоо үе бол байгаа. Сонгуул руу гэж аль сонгуул руу? Одоо улсын хурлын сонгуул. Аа зөө. Хизээнээс нэг арай гайгүй болов. Гонтой бид нар гайгүй болох гэдэл ингээд үзээд байна. За, бүр аль нэг намын гишүүн биш үү? Намын гишүүн биш. Нас хэдтэй вэ ингээд? Нас одоо 38 хүрч байна. 38 хүрч байна. За, яг хуу залуу үед бас орлоггүй яах вэ? Гэтэ эн чинь нөгөө залуучууд чинь 35 хүртэлх нь яадаг вэ? Аль намынхын чилээ залуу болосон учраас 35 тэрнээс дэшегээд ингээд явчихдаг байсан. Тэ. За, насан дээр үл зөндөө маргаан байдаг. Эсэргүүцж байгаа хүмүүс бас байх уу? Тийм, насан дээр үл зөндөө маргаан байдаг. За, ер нь бол нүб зүгийнхэн бол 16-аас 25 нас бол залуу. За. Тэрнээс 25-аас дээш бол залууд орохгүй аа гэдэг. Аа. За, Монгол уламжлалаар харахаар одоо 45 хүртэл бол залуу, 45-аас дээш бол жинхэнэ итэр нас эхэллээ гэж. Ингээ маргаад байдаг учраас бид нар бол тэр маргааныг их хурлаараа сая дөрвөн дээрээ эцэгцэлсэн. Тэгээд 16-аас одоо 40 нас хүртэл одоо залуу гэдэг ангилалд орноо гэж. Тэгвэл 40 нас хүртэл тэгээд ажлаа өгөх ёстой болчихж байна. За, нөгөө сонгогддог албан тушаалтнууд бол нөгөө мандатаа авсан хугацаагаараа өөрөөрлөл үүргээ гүйцэтгээд хугацаагаа дуусгах ийм одоо дөрмийн зөвцөлттэй. Тэгэхээр өөрөө бол аль нэг намын гишүүн биш гэж хэллээ. Монголчуудын эвлийн гишүүн гэдэг бол үнэхээр багасаа бэлтгэгдээд эвлэл гэх пионер одоо баатарчууд гэж үүсэв. Баатарчуудын гишүүн боллоо гэдэг. Тэгээ нэг хоёр дахь анги да хөөхт чинь. Дараа нь 2 дугаар ангид ороод гайгуур сурлах тэр 2 дугаар ангид эвлдэл пенерт хийсдэг байсан. Бүгд хийсдэг байсан.
пианортой. Манай анги бол манай ангийн 6 хүн шиг 2 дугаар ангидаа пианист хэлсэн. Бос нь 3-т хэлчихсэн. Аа сурлага. Тэгээ дараа нэг 7 хүлөө 8 дугаар ангидаа чи эвлэлт хэлсэн. Эвлэлт. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр үеийн систем бол яаж ийсэн бөл хүүхэд залуучуудыг багаас нь бэлтгэдэг. Эх орч цөмүүжлтэй. Ирээдүйд нөгөө намын одоо залгам шалаа болгоно гэж бэлтгэдэг байсан. Дайчин залуу халаа. Дайчин залуу. Аа тэгээ тэр залуучууд бол одоо намын даалгавраар гэдэг юм уу, эвлэлийн даалгавраар хөдөө орон нутгад очиод автар газар эзэмшигч гэдэг юм ингээл хамгийн хүндцүү юмд явдаг байсан шүү дээ, тийм ээ. Одоо дайнд төртлөөд залуучууд халах голын дайнд одоо явж яхад чинь одоо буудулчаа шарахтаад магадгүй хөхлөө хүлээж явахтаа намайг намын гишүүн гэж тооцоороо гэдэг ингээд нэр төрийн ажил байсан юм аа. Өнөөдөр байдал ямар байна вэ? Яг баабургаа юу гэж хэлснэг бол би мэдэхгүй юм. Гэхдээ тухайн үед бол ялчгүй намын даалгавраар одоо Монголын хөвсөг залуучдын хэвэл бол ажилтдаг байсан. Аа тэр нь ч угаасаа нэг намын системтэй үед өөр ялтай байлээ, тийм ээ. Аа тэр үеийн залуучууд бол үнэхээр өгсөн одоо үүрэг даалгавар, нам засгаас өгсөн үүрэг даалгаврыг бол нэр төртөө биелүүл чаддаг байсан. За дээр нь яг мэдээж хачирсан нэмсэн сурталх хуулгын чимэгтэй үйлчлэлийн одоо шинж чанартай амнууд бол явж л байгаа. Аа тэгтээ бол одоо дөнгөж өчигдөрхний түүхийг өнөөдөр бид нэр одоо тийм юм гэж ярих нь зохисгүй. Бол хугацааны хувьд бол хэтэрхий ойрхон байна. Тийм учраас бол бид нар бол ялчгүй тэр байгуулгын одоо суурин дээр босч ирж байгаа юм л залуучдын байгууллага. Бид нэг л зүйлийг хэлдэ. Бүх нам манай нам шүү. Бүх нам танай нам шүү. За бид нар бүх намын залуучууд энд нэгдсэн байгуулах шүү. Бүх залуучтай холбоо бол бид нар бүх намд дараагийн боловсон хүчин цэвэр улс төрчдийн бид нар бэлдэж өгч байгаа шүү. Тийм учраас өөрөөр хэлбэл намуудын сайн байгаа нь бидний л олц. А намууд бас муу байгаа нь бидний л одоо хох болж байгаа юм зүйл. Тийм учраас өөрөөр хэлбэл хүн дэрхэж хүн ирэхэд таахгүйгээр ер нь бол бүх намуудтай бид адилдаг ш. Ер нь жигд ажиллах ийм хүчлэр мэлцэл байдаг. Улс төрийн байгууллага биш болохоор. Улс төрийн байгууллага биш. Тэр үзэгчтэй ялангуяа залуучууд 40 хүртэлх насны залуучууд суугаа бүтээн солиороо цаам чи өөр сувг үзэж байгаа компьютер дээр сууж байгаа залуучууд байл наашин дуудаараа эцэг эхчүүд ялгаагүй яагаад тэр та нарын үр хүүхдийг Монголын бүх залуучуудыг 40 хүртэлх залуучуудыг залуучуудын нэгдсэн ганц том хамгийн том байгууллагын удирдахч уу ерөнхийлөгч Мөнхбат үг хэлж шүү. Мөнхбаттай өнөөдөр ярилцлага хийж ингэв. Тэгэхээр энэ хүн магадгүй 21 дугаар зууны залуучуудыг хааш нэргүүлэх үү, яах уу, босох уу, тэмцэх уу, унтуулах уу, схватрийн талбай дээр жагсаал хийх юм уу, эсвэл их сургуульд нь онц сурах уу, энэ болгоныг энэ хүн ярих болохоор та нар нааша суугаараа бидний яриа өшөө амжилттай сонирхолтой болно. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт би дахин хэлчихье. Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Аюушин Мөнх бат оролцож байна. Хуучнаар бол Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн төв орооны инженерийн бичгийн дарга гэж байсан. Хуучнаар л тийм ажилтай энэ залуу хүн орж байна. Тэгэхээр би таныг нэг шүүмжилчихв. За яг тэгэхээр дараагийн асуултанд энэ өнгө давтагдаад байх юм бол бас үзэгч залуучуудад мань буруу ойлголт өгч байна. Яг би нэг залуучууд чинь мэдэхгүй байхгүй. Хуучин юу байсан юм байгуулга? Одоо юу болж байна? Тэрнээс мэдээж гэхдээ хуучин үед бол одоо юу гэдэг эвлэлд илсэд ингээд илснэ гэдэг үл их нэр төр хэрэг байлаа. Тэгсэн. Хоёрдоорт эвлэлийн даалгавар өгөгдсөн л бол биелүүлдэг байлаа. Бүр дуртай биелүүлдэг байсан. Тийм. Биелүүлдэг байсан шүү дээ. Тийм. А эргээд эвлэлийн гишүүд нь ажилдаа оролцдог, татвараа төлдөг. Тийм байсан шүү дээ. Хариуцлага тооцдог. Хариуцлага тооцдог. Өөрөөр хүн болгоно нь өөрөөр тодорхой хэмжээний хариуцлага үлээдэг. Хүн болгоно нь бас холбооноос ямар нэг үр ашиг, үр шим бүрддэг юм байсан. Өөрөөр аль аль талтаа хэрэгтэй юм байгуулаг байлаа. За бид нар Монголын залуучтай холбоо болоод ингээд өнөөдрийг хүртэл явж байгаа хугацаанд бид нар нөгөө татвар гэдэг юм байхгүй болчихчихсэн. За хуучин бол жишээ нь 90 оноос өмнө бол төр олон нийтийн байгууллага гэдэг статустай байсан. За тэгээд төрөө санхүүждэг байсан. За 90 оноос хойш бол бид нар төрөөс ерөөсөө санхүүжихэ болсон. Бусад одоо бүхэл одоо олон нийтийн байгууллагатай яг адилхан. Тэгээ энэ жил бид нар 5 дугаар хурлаа хийгээд энэ үл ерөөсөө буруу юм байна.
Монголын залуучдын байгууллага гэдэг нь хамтын хариуцлагын байгууллага байх ёстой. За хамтын хариуцлага юугаар илэрхүү гэхээр тухайн залуучуудын оролцоогоор л тодорн шүү гэж. Тэгээд бид нар одоо гишүүний татвартай болсон гишүүдээ ингээд дотор нь бас 3 ангилжлаа. Энгийн гишүүн, за тэр нь бол нөгөө насны ангилд орж гоод нийт залуучуудыг хэлж байгаа. А дээр нь итгэвчтэн гишүүн гэдэг одоо жилийн 1000 төгрөний татвараа төлөнгөөтөл үнэлгээ аваад итгэвчтэн гишүүн болчихж байгаа. За сонгуульд гишүүн гэхээр одоо манай залуучтай холбооны бүтцийн бүх шатны нэг ойролцоогоор 200 гарам одоо байгууллага нь итгэвчтэй ажиллаж байгаа. За за яг ингээд цааш нь ингээд бүгдийн итгэвчүүлэл ингээд явах юм бол үндсэндээ бараг 400 гарам ийм байгууллага байгаа яг бол. Энэ байгууллагуудын одоо тэргүүн тэргүүлэгч гээд ингээд өдөрдөг шатнд орж ирж байгаа сонгуульд гишүүд бол арай өндөр татвар төлөөд одоо сарын нэг 2000-аас 10000-ийн хооронд татвар төлөөд ингээд сонгуульд гишүүний ажлуудаа хийгээд явдаг. Ийм дүрмтэй болж. Өөрөөр хэлбэл Монголын нэг залуу байхад чи өөрийнхөө холбоонд ирээд гишүүнээрээ хэлсээд одоо татвараа төлөөд ажилдаа оролцоод эхлэх юм бол энэ бүгд бол одоо заавалсаар эхний зочныг авлаа. Та шууд утсаар холбогдож юм тэгэхээр зургийн хатаг аяархан болгочоод утсаар нь. За би дуустал хол байна. Би нэг л тодруулах юм аа. За. Баяр. Аа таны сонсож байна. За. Ирээд яхам дэстэн батцахгүй юм байна уу? Аа сайн байна. Сайн байна уу? Харин энэ дүр биеийн сайхны төлөө байж байна. За тийм нэг код хийх гэж байгаа нэг зүйл асуулт тодруулах юм аа. Тэгээ одоо Монголын улс орнуудын эмнэлэгт байсан төрийн ашиг одоо төрийн эзэмшигчээс энэ газар нутаг хөрөнгө энэ одоо том хаана хийдэг вэ нэ хийх үү дуусах гал болчихоо. Одоо яг эдгээр байгуулгын энэ ирээдүйн хүмүүс орнуудын хийх үүдээсээ гарантид кинонууд хүндэ байдгаа. Тэр нь одоо ашиг тодорхойлж байгаа хэд байгаа байдлын юу юм мэдтгүй мэдтгүй юу. Аа, тэр үстэй нэгэн төрлийн судлах талаар санал санаалт байна уу? За, баярлалаа. За, Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн архив бол үнэхээр гайхамшигтай архив байсан. Байсан. Аа, энэ архив бол Зоригт Баатар үнхэлэгч үед үндсэндээ бол улсын төв архивд бүрэн шилжсэн байгаа. За. За, тухайн үеийн санхүүгийн баримтуудтай холбоотой одоо архив бол манай дээр хадгалагдаад явж байгаа. За дээр нь тэр киноны асуудал байгаа. За кинотой холбоотой ингээд нилээдгүй хайлсыг бид нар бас яг гурим руу нь оруулж хадгалах гэж ингэж оролдож байгаа. За дээрэс нь эргээд тэр хайлсуудаа бид нар бас одоо орчин үеийн дижитал одоо технологи руу шилжүүлэх ажлыг бас ойрын хугацаанд зохион байгуулахаар бэлдэж байна. За манай эвлэлийн ахмадууд бол бүгд мэдж байгаа манай Дашгуй. Манай залуучтай холбооны одоо дэрэгдэх ахмадын холбоог одоо ахлаад ажиллаж байгаа. За одоо энэ таны өмнө дэлгэцэн байгаа энэ цэнхэр ном одоо үндсэндээ нэг 10 гаруй бот одоо 21 оноос хойш одоо бүхэл эвлэлийн одоо үйл ажиллагаанууд за дэр эвлэлийн одоо өтөктэй байсан одоо гишүүд удирдлагууд за тухайн үед хийгдэжсэн одоо гол гол ажлуудыг бол бүгдийг энэ ботонд одоо эмхтгэж хийж байна. Энэ 10 гарам бот болж байгаа. За ер нь Монголд манайхаас өөр байгууллага ер нь ийм хэмжээнд энэ хуучин архив одоо энэ түүхийн асуудлуудыг ингэж зэгцэлсэн байгууллага ер нь бол байхгүй гэж манай ахмадууд хэлдэг. Бид нэрт бас энэ одоо зэгцлүүлэхийн төлөө, энийг үлдээхийн төлөө бид нар бас хөрөнгө санхүү одоо хандив тусламж олон төрлийн зүйлүүдэд бол одоо зарцуулж байгаа. Тэгээд энийгээ ч гэсэн бид нар цааш нь үргэлжлүүлнэ гэж ингэж одоо эвлэлийн гишүүдтэй хэлмээр байна да. За саяхан асуулаа хөрөнгө юм байна уу гэж асуу. Ямар хөрөнгө вэ? За хөрөнгө л ерөөсөө 91 онд өөрчлөлт байгуулалт явахад улс сураагад авчихсан байт. Дээчүүхийн тогтоолоор. За дээчүүхийн тогтоолоор. Тэгээд тухайн үед бол яг олон ингээд тухайн үеийн байгууллагуудын хөрөнгүүдийг та үлдээсэн байдаг боловч Монголын залуучдын холбооны хөрөнгийг бол бүгдээр нь хурааж авсан байдаг. Одоо байгаа 4 давхар байрч одоо хэний мэдээ? За одоо байгаа 4 давхар байшин бол анх байгуулагдсан хөрөнгө нь эвлэлийн гишүүдийн татвараар боссон. За дээр нь Орсын комсомол, Германы комсомолын хандивар боссон бүх нотлох баримтаар нотлогдоод.
Тэгээд тухайн үед бас дээдшүүхэн шийдвэр, засгийн газрын шийдвэр гараад манай байгууллагад одоо буцаж ирсэн. Буцаж ирсэн. Тэр бол одоо танай гол одоо санхүүжүүлж байгаа зүйл бол тэнд байжж байгаа нэг төрөөсөн юм ас юм аах юм шиг. Тийм, өрдөө одоо тэр байшингийн чинь бид нар нэг 3-ны 1-ийг өөрсдөө ашиглаад за тэгээ 3-ны 2-ийг төрөөсөлж байгаа. Ер нь одоо сарда хэдэн төрний төрөөс авах вэ? Сарда нэг энэ бол нууц биш тийм үү? Нууц биш 22-оос 30 саяын хооронд эргэлддэг. Одоо тэр 22-оос 30 сая төгрөг гэдэг бол одоо бараг л Монголын залуучуудын одоо энэ хөдөлгөөний холбоог үйл ажиллагааг явуулахад хэрэглэж зарцуулах гэж байгаа. Буцаал тэр нь нөгөө 53 хүний цалин л болт. Сайн. Өөрөөр хэлбэл үндсэн ажил энэ бол. Үндсэн ажил. Үндсэн ажил. Аа одоо энээс өөрөөр хөрөнгө байхгүй. Залуучтай холбоо нэрнгүй байхгүй. Байхгүй маань. За. За дараагийн нэг зочин залгаж ах шиг бай. За дараагийн зочныг авлаа та зургтнаасаа холдоод юм эсвэл зургтынхаа дуугаа аярхан болгочоод утсаараа шууд асуултаа тавьж болно. Өнөөдрийн зочноос. Баруун. Аа таныг сонсож байна. Баруун. Аа санаа. Баруун яарэ мэдээг үргэлж. Баруун дээ. За би оронд хэл болгож байгаа ба. За ханаас ирж байна. А? Ханаас ирж байна уу? За. Би бас нэгэн зүйл асуух гэсэн маа. За. Монголын зорилтууд удаа бизнес хийхтэй юу? Эртний зорилт үүсгэж ирэх юм болов. Тэр сүүлийн үед манай Монголын зорилттой бол орон нутгийн хэрэгт орон нутгийн хэрэгтэй байгаа гэдэг юм үү? Тэгвэл орон нутгад бас хотын бие сайн гэдэг байна. Цагтаа дарамар их боллоо. Ямар тоо? Өнөөдөр дагаад бас зорилт бас нэг Европ нэг намын зүгээр нэг ерөнхийдөө нэг дарга нарын бас солисууд байна уу та. Тэгэхээр Монголын зорилттой холбоос нь орон нутгад бас нэг орон нутгийн марцин зорилттой анхаарч байгаа залуу одоо батд байдаг шүү дээ. Үнийг бас харсан байсан сэтгэлсэн ажил юу байна. Тэр нь орон нутгийн зорилттой ер нь боох гэж ойлгодог хэрэг яг юу хийгээд байгаа юм бол ойлгодог хартай. Заа зү. За альбисор бол бид нэгэд гэрчлэгээгээр тамаг тараацсан 330 салбар орон нутгад байгаа. Өөрөөр сум болгонд Монголын залуучтай холбоо байгаа. Нийт хэдэн гишүүнтэй байгаа? Одоо яг формалин гэдэг юм одоо нэг цаасан дээр гишүүн бол одоо яг илсэд үнэлэхээ авсан гэдэг гишүүн бол дөнгөж одоо л эхэлж гэж байгаа. Өөрөөр нэг шинэ их хурлаа шинэ дүрмийн зохицуулалтад орцсон учраас хуучин бол үнэлэгч хэрэгэлдэг байлаа шүү дээ. Зөвхөн өдөрдох ажилтнууд үнэлэхээ хэрэглээ явуулдаг. За орон нутгад бол аймгийн залуучуудын холбоо, сумын залуучуудын холбоо гэж байна. Хуучин бол аймгийн залуучуудын холбоо, сумын залуучуудын зөвлөл гэдэг байсан. Тэгээ шин дүмээр бид нар ч одоо нэг холбоотуудын холбоо маягийн зохион байгуулалттай ийм болсон. Тэгэхээр өөрөлдөл суман дээр хэд хэдэн холбоодууд одоо жишээ нь ажиллаж байхад тэдрийг нийлүүлээд залуучуудын холбоон дээр ингээд бүх дараа нар нь ороод тэргүүлэгчүүд нь болоод ингээд нийлдэг ийм статустай болж байгаа. За аймаг болгоны ажил алхтаа цогтой байгаа. Тэр үл үнэн. Шин зохион байгуулалт хийсэн, шин дарга нар ирсэн. За дээрэс нь бас нэгэн дүрмэн дээр одоо жишээ нь эхний дарга ажиллаад нэг жил болж байхад сая 5 сард бид нар 3 сард их хурлаараа дахиад дүрмөө өрчлөөд өөрөөр цоо шин шаардлага ингээд тавиад эхэлж байгаа. Тэгэхээр орон нутгад өөрөөрлөл та бүгдэд мэдрэгдэхгүй байна л гэх юм бол танай орон нутгийн дарга нар тарвах ажиллаад байгаа юм байна. Тийм учраас энэ асуудлыг одоо дээш нь илүүх ярих шаардлагатай гэсэн ийм зүйлийг бас хэлмээр байна. За заавал илсчээж үзэл бодлоо илэрхийлэх тухай асуудал бол байхгүй. Хэрв чиний одоо эрх ашиг зөрчигдөд байгаа чамтай одоо асуудлууд тулгараад л байгаа бол тэр асуудлаа бидэнд олон тавих хэрэгтэй. Тэр асуудлаа тавиад дуу хоолойгоо илэрхийлээд ирэх юм бол одоо тэр асуудлыг чинь дагуу бид нар араас нь хөөцөлдөх ийм боломж залуучтай холбоонд бүгэн дүрэн байгаа. Тийм залуучууд юу гэдгэн улс төрийн өнгө аястайгаар санаа оноогоо хурлтай хэлэх уу бас? Мэдээж байх байх. Та нар бол улс төрийн өнгө аястай дээр санаа оноог хүлээж авахгүй. Улс төрийн өнгөтэй санаа оноо нь үнэхээр нөгөө нийтлэг эрх ашигт нэгдэж гэнэ үгүй байх уу гэдэг өнцгөрл юмыг хөтлж байгаа. Тэрнээс шүл одоо үүдийн чи ийм намын хүн байж ийм юм яриад ч гэдэг юм уу. Тийм асуудал байхгүй. За. Найруулагчаар нөгөө зургнуу бэлэн болж байгаа болов уу? Над талаарэ. Бас нэг Монголын залуучуудын
түүхтэй холбоотой хэдэн зураг харуулъя гэж бодож байгаа. Тэгэхээр хуучнаар одоо Монголын хувьсгал залуучуудын эвлэл эсвэл нөгөө бушхийг халах залуучуудын эвлэлтэй холбоотой Монголын үеийн одоо сэхэднүүдийн тэр зургнуудаас бас нэг ганц хоёр зургийг харуулъя гэж бодсон юм аа. Тэгэхээр нэг өөр асуулт байна л да. Зүгээр ингээд би одоо бас ч одоо бас залуу хүн биш болчлоо гэж хэлж байна. Тэгээд одоогийн ингээд залуучуудыг харахаар ер нь ингээд нэг жоохон нийгмийн идэвх жоохон тааруухан байна гэж би харддаг. Нэг эцэг ба хүүгүүд гэдэг нэг нам байдаг шүү дээ орсон. Тэр шиг нэг эцэг нь хүүхдүүдэд агин загин яадаг. Та нарын насан дээр би тийм байгаагүй маа. Та нараараа дэндээд байна л гэж ярьдаг. Үгүй бүгд л. Өөрөө ч хүр хүүхдээ тэгж хэлнэ. Өөрөө ч хүүхэд бас нэг хүүхдээ тэгж хэлнэ шүү дээ. Би таны насан дээр бол өште ингэж тэмцэж гэдэг юм уу? Ингэж ажиллах гэж, ингэж мөнгө олж, ингэж эсвэл эрдэм намын төлөө шандж хэлэх та нараараа дэндэж байна гэж тэгдэг. Тэрнтэй адилхан би бас одоогийн залуучуудыг ингэж харахад бас их л залахгүй юм шиг л харагдаад байна мала. Уугүй за би ч одоо ингээд гудамжинд 10 жил загслаа, тэмцлээ, ажилгүй ингээд талбай дээр янз бүрийн өөрөөл оцсон бариал одоо тэр засаг болохгүй зүйл болгоны эсрэг л бид нар манай хөдөлгөөн машин ингээд босод хөдөлгөөний хөдөлгөөнүүдийг тэмцэж загсаж авахд нөгөө эвлэлийн хуучнаар эвлэлийн байгууллага одоогийнхаар залуучуудын байгууллага за яг шууд орж болдгоо баг. Гэтэл ер нь нэг жоохон айсан гэмээсэн гэдэг юм уу эсвэл за энэ бол манай намын эсрэг бол бид гарахгүй гэсэн ийм их юм харагдаад байна. Ийм талаар юм уу гэж бодож байна. Яг тэр яг үе үе бүгд л дараагийн үе голдог тийм. Гэхдээ хүлийн зөвшөөрөл нь олж халуучууд хамгийн нийгмийн идэвхтэй хэсэг байдаг. Бензин өв нэмэгдэхдээ одоо юу Лондон гэдэг юм уу Германд залуучууд нь л жагсан. Мондог жагсан тийм ээ. Америк жагсаж байдаг. За юу гэдэг нь эдийн засагт ороод одоо улсаас одоо нэг татвар авах татвар нэмэгдэн гутал залуучууд жагсан. За жишээ нь одоо сая Батүл Батар Эстран баарнд одоо 1% татвар нэмжлээ ш тхтийн татвар гэдэг. Баруун дээр юм болсон бол зүгээр жагсаал тэмцэл болоод байшингийн цонхыг баг хаглаад ин чинь үзэл бодлоо залуучууд илэрхийлдэг. Би заавал байшингийн цонхыг хаглах гэдэг утгаар нь хэлээгүй дээ. Яагаад манай залуучууд өөрөөхөө тэмцэхгүй байна л гэж асууж байгаа юм бэ? Өнөөдөр ерөөсөө тийм болсон. Та өөрөөхөө тэмцэхгүй таны төлөө хинч хөөх юм аа Мөнх хот ядарч байгаа маяг таван цаас өөхгүй гэдэг болчиход байна шүү дээ. Яагаад манай залуучууд ийм лойцсон байна? Эсвэл айцсан байна уу? Ямаас айгаад байна уу? Мэдээж яг хуу айж байгаа айдас бол би одоо 7 сарын 1-нд хэн гохрохч боллоо тааруу мэдчихв шүү дээ. А 2 дугаарт бас тэрэнд өдөрдөн цохон боолж байгаа хүмүүс нь хитрхийн нэг намын өнгөтэй ч юм уу. Эсвэл хитрхийн ингээд улс төрийн зориг агуулсан шинч чанартай болохоор залуучууд юунд орох уу юунд орохгүй ба ямар ч үс нэг ялхтайгаа болсон байна. А нөгөө нэг зүйл нь болохоор хүн болгон бас тодорхой хэмжээнд бас завгүй болж өөрөлд энэ завгүй болж байгаа нь өөрөө нэг талаар сайн боловч нөгөө талаа зөв зүйлийн төлөө цагаа зараад байгаа юм уу эсвэл илүү ингээд те эрсдэлтэй илүү ингээд өөрт нь үшин авчрахгүй зүйлд хэтрхийг цаг зарж байна уу гэдэг ийм л асуултыг хүн өөрөөсөө заавал нэг асуух юм шаардлага байна. Тэгэхээр залуучтай холбооны залуучууд бол их хурлаа хийхтэй ерөөсөө манай нийгмийн зөв хөрс маань ерөөсөө бүрдэж хөхгүй байна. Тийм учраас энэ олгаачгүй Монгол гэдэг нэг хөдөлгөөн өрнүүлээдтэй яа. Тэр нэг хард цагаан жагсаалт гэдэг. Тийм олгаачгүй Монгол гэдэг тэрийг би дараа асуунд иртээ түрүү. За тэг залуучууд за яах вэ? Бас зөвөө. Залуучууд одоо гэхдээ нэг үг байдаг л да хүн чинь эдхийн төлөө амьдрдаг биш. Амьд байхын тулд өлсөхгүй тулд иддэг гэж. Өнөөдөр ингээд хараад байхад ер нь яан хамгийн газар дүүрэг дээр дараг болж байгаа залуучууд бол нэг 20 гараад нэг дээд сургууль төгсөөл тэгээд нөгөө манайхны ярдгаар мотортой бол сайн мөхс толоод гэх юм уу тэгж байгаа том том гүзээтэй залуучууд нэг хэлцээ. Тасгийн дараг болчих. Аа тэгээд тэд нар бол нөгөө итгэхийн төлөө амьдарч байгаа юм шиг харагдаад байна шүү дээ. Одоо байгаа тогтолцоо нь тийм байхыг шаардаад шахаад тэр рүү ч оруулчаад байна шүү дээ. Тэрний эсрэг тэгвэл та юу гэж байгаа залуучуудын албан? Одоо харин бид нэ хулгайчгүй Монголын төлөө гэдэг хөдөлгөөн эхлүүлээд дээр нь энэ ерөөсөө энэ хулгайч нарыг харч хасалтандаа хийгээд тэгээд эргээд энэ ямар ч цэвэрхэн хүн эргээд хулгайч болохгүй байх тэр тогтолцоог л хийе гэдэг ийм л зүйлийг одоо 5 дугаар их хурлаараа бид нэр шийдээд ингээд хөдөлж эхэлж байна. 5 дугаар эхэлж хэзээ боллоо? Энэ оны 3 сарын 28-нд. 3 сарын 28-нд болоод одоо тэгээд 9 сар одоо 10 сар болж байгаа хэд одоо ажил эхэлчихэд. Гүн чинь бас зуны хугацаанд бид нэр дөрөн бүстэй
залуучуудад чуулган хийлээ. За. Өөрөлд их хурлд одоо бүхэн ирж оролцож амжих боломж байхгүй. Аа. Тийм учраас өөрөлд бүх аймгийн болоод дүүргийнхээ залуучуудтай бид нар одоо зунжинга тойрч уулзалтууд хийлээ. Дээр нь их хурлаас гарсан одоо энэ гол гол шийдвэрүүдийн одоо гол утга агуулга тайллуудыг бас орон нутгийнхаа удирдлагуудад ингэж ойлгуулах, таниулах ийм зүйлүүдийг бид нар зохион байгууллаа. За, дээрэс нь их хурлаас бидэрт бас тодорхой хугацаа өгсөн. Өөрөлд энэ харч хасалтын ажлыг 10 сарын 2 гэхэд зарлаж эхлүүлээ. Аа. Тэ. За, хоёлаа холгооч хөө Монгол гэдэг тэр асуудал дээр буцаад орно. Нэг зочноо аваадхыг. За, та шууд утсаар холбогдлоо. Өнөөдрийн зочноос уу Монголын залуучуудын албаны ерөнхийлөгч Мөгбатаас асуух зүйлээ хэрэгтэй асууж болно. Сурагтнаасаа холдоод эсвэл зөвхөн дуу бүр мөсөн онтраад зөвхөн утсаар бидэнтэй яриарэ. За, таныг сонсч байна. Аа, таныг сонсч байна. Та зургтынхаа дууг аярхан бодгочод зөвхөн утсаараа бидэнтэй холбогдорой. За. Одоо сонсоод хэлчихэмээ. За. Аа, ерөнхийдөө энэ харьцаас гэдгийг бол ерөнхийдөө дэмжиж байна. Аа, тэгээд хамгийн гол нь харьцаас гэдгээс илүү энэ харьцаас тийм маань бол үр дүн маань юу вэ гэдгийг ийг тайлбарлаад өгөөч. Яг юунд хүрэх вэ гэдэг. Одоо ингээд зарлаад хэлэхээр нөгөө ашигар хоот, нөгөө том том наахын нөхдүүд маань ингээд одоо энэ зарласан хүмүүс зүгээр байраад хэлэх юм гэхээр тэрний үр нүүлсэн бэлтгэсэн юм би юу одоо яаж хариулах тооцох вэ гэдэг нь тодруулаад өгөөч. Тано. За, сонслоо. За, ойлголоо. За, мэдээж хариуцлага тооцох хэрэг нь бол таарч байхгүй. Тэгэхээр үзвэжтэй Мөгбат ерөнхийлөгч саяйлсан залуучуудын холбооноос 10 сарын 2-нд аль боосоор хулгайчгүй Монгол гэдэг энэ хөтөлбөрийг өрнүүлээд харж агсаалт одоо гэдэг нэг гаргалаа гэнэ. Энэ ярээн дэго орё да. Тэгэхээр чухам хулгайчгүй Монгол гэж юу хэлээд байна? Харж агсаалт гэж юу хэлээд энэ талаар та үзвэжтэй нэг тайлбарлаж өгөх үү? Ерөөсөө Монголын нийгэм улс төрийн хүрээний бүх асуудлуудад хулгайч шургалах боломжгүй тэр босгыг залуучууд тавья гэж. За, тэгэхээр хуулийн босго байдаг хэдий ч өнөөдөр бодит байдал дээр өөрөлдөл нөх хулгайч маань амьдрсаар бидрийг шимсээр, тэ? Улсыг шимсээр ингээ хохироосоор ингээ байж. Тэгээ энэ зүйлээс л бид нэгдүгээр салаатах. Аа, хоёрдугаар энэ хулгайчийн замаар явахгүй, хулгай хийгээгүй өөрөлдөл одоо үйлдэл нь аль хэдийн тодорхойлцсон хүмүүсийг л бид нэр одоо дэнслэх тухай асуудал ярьж байгаа шүү. Энд юус олбогдж байгаагүй шин цэвэр хүмүүсээр одоо жишээ нь таа ч юм уу те ийм хүмүүсээр шин одоо төр үдирдах бүрэлдэхүүнээ бид нар цагаан жагсаалт гэж юм хийгээд гаргаад ирээ. За, дээр нь энэ хоёр асуудлаа бид нар ингээ хийж чадж байгаа юм чинь эргээд нөгөө цагаан жагсаалтны хүнийг эргээд хулгайч болохгүй байх тэр өөрөөрлөл одоо хуулийн зохицуулалт те зүүн зохицуулалт. За, тэр одоо яс зүүн зохицуулалт энэ бүх зүйлүүдийг бид нэр одоо нэг утгатай хийя гэсэн ийм л зорилго байгуулж байгаа. За, дээрэс нь ингээд олигархуудыг ингэн гэд мэдээж мөнгө хүчтэй. Тэгтээ үнэн тэрнээс илүү хүчтэй. Тийм учраас өөрөөр хэлбэл Монголын залуучууд өнөөдөр мөнхөт төр нэгдсэн юм байхгүй. Монголын залуучдын холбооны одоо 4-5 саар байшин дээр нэгдсэн юм байхгүй. Монголын залуучууд өнөөдөр юусе яг үнэнд гүйцэтгэд үнэн дээрээ л нэгдчихэд байж байгаа. Энэ л үе шүү дээ. Энэ үе дээр өөрөөрлөл бидний хийхэр шийдвэрлсэн хамгийн чухал юм бол өсвөл энэ хулгайчгүй Монгол хөдөлгөөн баг. Гэтэл энэ хөдөлгөөн бол зөвхөн Монголын залуучуудын албаны хөдөлгөөн биш. Танай телевиз нэгдэнэ. Танай хөдөлгөөн бас нэгдэж болно. Бусад төрийн бас байгууллагууд ингээд төрийн байгууллагууд бүгд энд нэгдэж ээж бид нэг одоо Чингис хааны хэлсэн үг гэдэг шүү дээ. Тэ хулгайч байхад бүтэн нойр зовлоо. Халуун хайр айцсаа гэж. Тэгэхээр өөрөлд зэрэг эхлээд нэг хулгайчгүй болоодах гэж тийм. За, энэ чинь зарлангууд л юу гэдэг юм. За, маргааш баяр цогтон ч байдг юм уу? Хэн нэгэн мөнгөтэй нөхөрл өөрлөвч уцтдаг юм эсвэл нэг хүнээр уцтдуулаад мөнгө таа. За, миний нэрийг харж агшаалтанд битгий оруулаарэ. Одоо бид ч одоо нэг нутгийн хөшөө шийдэх юм одоо хэн мэдгүй аль нутгийн мэдгүй. Эсвэл би одоо танаа ахдаг ингэн сайн тань. За, би танаа Монголын залуучуудын хаалмаар $1,000 тэгээ мартсан сая доллар зүгээр танарт хандуулчихъя гэж төгөл өгдө хүлээж авах уу сая доллар өгөх гэж байна. Тэр бүнд өгөх гэж байна шүү. Хамгийн гол нь энэ бол
санаачлагч нь Монголын залуучуудын холбоо юм. За. Тэрнээс шүүл жагсаалт ийм байна гэдэг бол жагсаалтанд хэн байхыг шийдэхэд гээд нь бол Монголын залуучуудын холбоо. Сайн даадар үүгэл авах уу? Юу гэж авчих вэ? Авчих хэрэгтэй байхгүй юу? Үгүй чи. Үнэнээ сая доллараар үнэлэх юм бол тийм хямдхан юм. Сая долларыг авчих цаа. Оо баярлаа. Хандив өгч байгаа бол авъя. Баяр цагт гэж шүү нэгэ. Тэгтээ авчихсан хойно өдөрсөн тэтгэл тэгэл бидний л мөнгө шүү дээ. Шийдэг би гаргадгүй маа. Манай хамт олон ингэ гаргачлаа харж байгаа. Гүн дээр тэгэл болоо шүү дээ. Тэр ч одоо болохгүй юм юу вэ тийм ээ. Манай Монголын залуучуудын холбооны дүрмээр өөрөөлөл энэ бүгдийг бүгднийг нь хорчихсан байдэ. Үгүй хандив хорьдог юм уу? Хандив бол хорихгүй. А тэгэхээр баяр цогт гэдэг нь хавлах гэж өгөхгүй шүү дээ. Хандив гэж өгөн шүү дээ. Эрэг баяр цогт гэдэг нь өгдөг юм а гэж бодход баяр цогч юм уу? Бид нэр яг энэтэй чинь холбогдуулаад сая их хурлаараа сая үндэсний залуучдын зөвлөлийн 2 дугаар хурл 9 сард уралцсан. Энэгээр тогтоол гаргасан. За. Өөрөлд одоо энэ зөвхөн хар цогсалт цагаан цогсалттай холбоотой асуудлаар л бид нэр одоо сонгуулийн жил эхэлсэн үед үйл ажиллагаанууд яваа болно. Сонгуультай холбогдсон. А тэрнээс шүүл өөрөлд ис болоод үйлдэлээрээ өөрөлд ямарваа нэг нэр төвшөгчийг дэмтсэн үйл ажиллагаа явуулахыг гатуу хоригөлнө. За хар цогсалт гэх хэн гарах вэ? За мэдээж ерөнхийлөгч ганцаараа гарахгүй. Та нар хуралдаж байгаа. Хар цогсалтыг бид нэр хоёр анзаар гарах гэж байна. За. Гарах процесс нь одоо хоёр шат явна. За. Эхлээд 100 хар үйл явдлыг нэрлэнэ. Аа. 1992 оны үндсэн үйлээс хойш одоо Монголын улс төр нийгэм эдийн засагт болж өнгөрсөн муу үйл явдлуудыг нэрлэнэ. Одоо бид хар гэж одоо дүгнэж байгаа тэр үйл явдлуудыг судалгааны арга зүгээр бид гарганаа. За. За энэ дээр бид түүхийн хүрээлэн одоо бусад холбогдох байгууллагуудтай хамтарч байна. За жишээ нь одоо сэтгүүлчдийн нэгдсэн үйлхэд одоо сэтгүүл зүйн салбартах одоо хар явдлууд тийм ээ. За одоо жишээ нь харилцаа холбооны салбарт харилцаа холбооны салбарын хар явдал. За тэгжээтл одоо хүнсний салбарын хүнсний одоо салбарын хар явдал. За одоо шууд утсаар холбогдлоо. Зурагтыгаа дуу бүр бүсэн хаачихад утсаар холбоо ярина уу таны сонсож байна. Аа сайн байна. Аа за. Аа би дигитэд нь дуу гарах юм аа. За та асуу. Яа, таны хамт тэгээд шоу тар цагаан шоу гэдэг байна. Хойдиг бол дараа нь одоо студид бол Монгол улс төв сайтар орох гэж байна. Тэгээд цаашдаа одоогийн боловсруулалтын холбооноос одоо Монгол улс бичиг амьд гэж юу байдраа. Одоо залуу хүмүүсийг бол их боллоо. Яг бодлоготой ирэхээр хэлтийм бол уйлдаа бодлоготой тарас бодлоготой болохоос хадгалахгүй байхгүй шүү дээ. Тэгэхээр хэрэгжүүлэх хэрэгтэй байх юм болоо. Энэ бол бодлогын нэг хэсэг орон байр нэг компани байсан уу яваад болоо гэдэг нь. Магадгүй хөрөнгө хавуугаас байр нэг хэсэг байна. За баярлалаа. За. Та энэ үний асуултанд хариулчаад хоёул яриагаа өргөжлөв үү? Тэгээд төгсгөлөөс нь явчих. За компанит ажлууд бол бид нар хийдэг. Одоо жишээ нь Улаанбаатарын залуучууд бол бүгд мэдж байгаа. Ундрах дугуйтай Улаанбаатар гэдэг анх өдөр 40-өлхөнд эхэлжээс одоо 4-5 мянга болсон. За. Хойлол Улаанбаатарыг одоо ногоон хот болох ийм хөдөлгөөн байна. За парк аврын хөдөлгөөн гэдээ бас мэдж байгаа тий. За Спирту Спорту гэдэг нэг том компанит ажил явлаа. За дээр нь бас энэ харж хасаалт идэртэй холбоотой авилга бий авахгүй өгөхгүйгээд одоо компанит ажил явсан Сант Марлын судалгаагаар одоо жишээ нь өгөхгүй гэж хэлж байгаа одоо судалгаанд оролцогчдын санал энэ таны компанит ажил явснаас хойш 20% өслөө шүү гэж. Аа сая бид нар бас үндэсний залуучдын зөвлөлөөр улсын хурлын гишүүдэд уриалга гаргасан. Одоо нөгөө авилга өгсөн тал нь эрүүгийн хариуцлага хүлээдэггүй хуулийн зөвцөлтийг одоо энэ намрын чуулганаар заавал батлаач ээ гэдэг. Шахалт үзүүлж чадах уу? Шахалт үзүүлж чадна. Яах вэ? Яаж үзүүлэх? Жагсчих. 43 гишүүн байна манай залуучдын дэмжих лобби бүлэг гэдэг. За. За тэр 43 гишүүн одоо ингээм амлалтандаа хүрэхгүй бол бид нэгдүгээр харж хасалт руугаа явуулах ажлыг өөртөө гардан зохион байгуулсан. Аха. Хоёрдугаарт манай орон нутгийн одоо залуучдын тухайн тойрогдох байгууллагууд бол одоо нэгэнт харж хасалтанд орчвол тухайн хүнд одоо саналаа өгөхгүй байхыг залуучуудад уриалаад явуулна гэсэн. Ийм л одоо зүйлүүд байгаа.
За дараагийн тэр гадаадд байгаа залуучуудынхаа холбоо дотор бол бид нар байнга хамтарч ажилладаг. Манай хамгийн анхны гадаадх салбар бол Шивэд улсад байгуулагдсан. За удахгүй Солонгост байгуулагдах гэж бэлтгэл хийгдэж байгаа. За Малайзийн одоо залуучдын холбоотой бид нар бас их сайн ажиллаж байна. Яг тэгэхээр тэнд нөгөө элчин байдаггүй. 500 гаруй оюутан байдаг. Хэрэг төвөгт их орооцолддог. Тэгээд тэнд бол манай одоо Малайзийн Монгол залуучуудын холбоо бол үнэхээр сайн бас тэтрийнхөө төлөө ажилладаг. За гих мэтлэнгээр ингээд монголчууд маань илүү их амьдарч байгаа, сурж байгаа тэр одоо улсуудад бол манай залуучдын холбооны салбарууд бол байнга байгуулагдж байгаа. За чиг хандлага өөрчлөх гэдэг дээр бид нар нэг л зүйлийг хэлээд байгаа. 21 онд бид нар бушхийг одоо халах залуучдын ивэл гэж одоо байгуулагдаад өөрөлд зөвхөн шинжлэх ухааны хөөнө гэж өөрөлд бидний уламжлал өв соёл бол одоо бараг л мохор сүсэг юм байсан юм байна гэдэг ингээм том андуурсан. Тэгээ энийг бид нар сая 2015 онд хийсэн их хурлаараа бид нар андуурчжээ. Бид нар бол ерөөсөө өвгдөх үргэлжлэл юм аа. За. Тийм учраас бид нар бошгоо босгоноо. За. Гэдгээр бол аль бисаар зарлчихсан. Дээр нь бошгоо босгоноо гэх. Бошгоо босгоноо. Тэгээ бошго гэдэг бол ерөнхийдөө босгол гэсэн үг шүү дээ. За. Тийм учраас бид нар ерөөсөө бүх юм дээр бид нар бошгоо босгоноо. Тэгээ бид нар өнөхөр хинт ч одоо байхгүй. Одоо аль ч хүндэтэнд байхгүй. Тим агуу том өвтө. Монгол хүнл төрөөд эдэлдэг, Монгол хүнл төр бий болгосон, тийм ээ. Энэ бүх зүйлүүдийг ерөөсөн Монголын залуучууд бүгдийн одоо сэргээж, жинхэнэ өөрсдийн одоо яс цусны одоо мөрдөхтэй зүйлээ гэж ингэж бол тодорхойлж гаргаж ирсэн байж байгаа. За энэнийг мэдээж энэгүүрээ чиг хандлага тогтооцсон хүн бол дараа нь шинжлэх ухаан дэлхийн соёлын өргөншилт одоо суралцах бол тэр шиг хэлбэр зүйл байхгүй л гэж үтсэн баг. Би одоо нөгөө хоёлаа энэ юуг холгаажгүй Монголын тухай хар жагсаалтын тухай хэрэгсэн би нэг өөр юм асуучих. Тэр нь одоо танай тансан дээр нэгэн төр байгаа. За өнөөдрийн байдлаар 9 сая төгрөг байсан гэж манай ерхий нэр эмчлэхэн дараа надад хэлжээсэн. Тэр 4.1-тай бүр байгаа үү? Гүй санхүүгийн албач явах уу? Охон шүү дээ. За тийм нэгтлэн байна. Өөрөө яг ерөнхийлөгч бол яг хэдэн жил болж байна? Одоо 2.5 жил өнгөрч байгаа тийм. Гадаад энэ хугацаанд хэд удаа явсан? Гадаад энэ удаанд 4-5 удаа явсан. 5 удаа. Би 10 жилд гадаад ганц л удаа явлаа. Бодомжинд ажилгүй байхдаа. Гэхдээ бас ажилгүй байхдаа явж ирсэн. Явж. За хоёлаа нөгөө хулгайчгүй Монгол шинэ өрөчөн бодлоор саарл ордонд хулгайч байгаа юу? Бага шүү дээ. За нэрлэхгүй нэ. Та надаас сууж байх юм бүгд мэдчихэж шүү дээ. Хэд орчин байгаа? За яг тэр үйлчлэгч одоо бичээч мчид тэд нар гайхаа. Гарч байгаа шийдвэрүүдийн хараад ахаар дилинк нь болцсон юм байна гэж. 76 хин дилинк. Дилинк. За. Яг тэгэхээр тэд нар өнөөдөр гаргаж байгаа шийдвэр одоо ажиллаж байгаа ажиллагааны ингээд байдал тэр бүхэн бол дилинк нь болцсон юм байна. Тийм л болохоор өршөөлийн үйлг ил батлах гэдэг шүү дээ. Үгүй ээ тий. А ерөнхийдөө л ямар ч байсан гоо мууд сайнч одоо янз бүрээр хилдэг илүүд орж ирэх гэж сайн мó. Бэж одоо муугар бүрэндөө л хилчих байсан. Гэхдээ бас юмыг наантай цантай хартай цагаантай харахтай. Өнөөдөр бол элбэг дорж ирэх хүлэгч уулынхаа орой дээр гараад ирчихсэн. Одоо яаж ирсэн замаа чарж яах, буух замаа чарж яах мэд хараад, үгүй энэ болохгүй байх гэдэг мэдээд одоо өршөөлийн хөл болохгүй аа гэдэг хахад янз бүрээр оруулж ирээд байна гэд. За харж агшаалтыг бид тэр өршөөлийн хуулийн дээр хоригийг хэрэв хүлээж авахгүй, хүлээж аваагүй гişүүдийг нь харж гсалт руугаа хийнэ. Одоо шууд дарамтлаад эхэлчихсэн шүү дээ. Гэхдээ энэ бол үнэхээр Монголын түүхэнд хар үйл явдал болох гэдэг. Гэхдээ одоо ингээд нэг нам ч юм уу нэг хэсэг бүлэглэл сонгуульд гарчаал 4 жил нэг маггүй хулгай хийчээд тэгээ өршөөлийн хууль батлаад тэгээ буухасаа өмнө өршөөлийн хууль баталчаад тэгэл ялгуу очих. Ялгуу хоцроод авах юм бол төргөж байгаад яах юм. Хин чадлтай хин сайн хулгайлт хэл одоо сайхан амжилт болох гэдэг шүү дээ. Тэгэхээр нийтээрээ баяжчих дүн биш, нийтээрээ хулгай их дүн болно юм шүү дээ. Яг л тийм л болчиход байна. Тэгэхээр харж агсаалтыг хоёр янзаар баталдаг гэсэн. Хоёр замаар. Нэгдүгээрх нь болохоор хоёр үе шаттай. Үе шаттай. Нэг нь бид нар ихлээр 100 хар үйл явдлаа гаргана. Гарнаа. За дараа нь тэгээд 100 хар үйл явдалд оролцсон болоод одоо санаачилсан. За. Шийдвэр гаргасан одоо этгээдүүдийг харж агсаалтынхаа нөгөө санал авах гэсэн хэд бүгд ингэж их саач яа. Хэн санал авах юм? Арт хүмүүс санал авах. Арт.
төм санаад байна. Ард төм хоёр янз санаалаг. Санд өгөөд яг тоолж байгаа нь их тод гэдэг яаж батлах вэ? Шинэ одоо нэг хар хэрц шиг санал өгсөн хүн. Манипуляцийг л хуурамч чуулна. Тэр арайч хэрэг биш одоо тийм олны өмнө ил байгаа юм байна. Одоо л арц нам үед бол бүгд боломжтой. Шинэ намайг машины захирлаас халах үед бол манай тэр арц намын хэд ажилгүй байсан багштыг би ажилд авсан байсан байхгүй юу? Тэдэр маа намайга авилгалтаа тэмцэх газар хоёр хаустай дөрвөн жиптэй болсон. Машины зэрэг ямар баян юм та. Тэгээд сүйд нь авилгалтаа тэмцэхээс надаас уцтдагт нь би одоо нэг нь Монголын амны үлгэр гэдэг нь зүвч юм уу те. Гэхдээ хаавын тэр хаус маань гэж асуусан л та. Манай агуулгач одоо жилийнхэн төсөв явах жилдээ нэг 5-600 сая төгрөг ордог газар шүү дээ. Гокийн дараг өдр бол одоо 200, 300, 400 төгрөгийн мөнгө эргэлдэв. Гэхдээ ингээд улаанцаа энийг гүжигтчихэж байгаа байхгүй юу. Би ямар ч юмсэн Батүлийг дичүүхээр ялчаад байл дутхгүй ажилд орох байсан дээр буцаад. Тэгэхээр тэрнтэй адилхан одоо яаж идэх вэ? Энэ нөхцөл яг одоо зүг гаргаж байна гэдгийг одоо нэг юмар хүмүүс та нар итгүүлэх хэрэгтэй шүү дээ. Тэн дээр хүмүүс ч одоо ингээд ямар зураас сурахгүй ойлгомжтой. Хамгийн чухал юм юу гэхээр яг бид нар одоо үйл явдлыг одоо чухалчлаад байна уу гэхээр үйл явдлууд бол болоод өнгөрсөн. Ийм зүйлүүд ар түм бүгдийг мэдж байгаа. Тийм. Өөрөөрлөл одоо би энэ дээр гариус их зарайгүй, би энэ дээр коноф дарайгүй гэж одоо мэдэх арга байхгүй. Байхгүй. Тийм зүйлүүд байхгүй. Тийм учраас л бид нэр үйл явдал дээр тулгуурлаж энэ бүгдийг гаргаад байгаа. За дараагийн зочныг. За та шууд утсаар холбогдлоо. Зурагтайгаа бүгсэн хаачаад утсаараа бидэнтэй холбоо ярихгүй. Таныг сайн сонсож байна. Аа за. Ха зургатнаас холдчихэд ярихгүй юу? Зургатнаас холдож ярихгүй шууган орж ирээд байна. Зургатныхаа дуу бүр мөсөн хаачихад уцаараа ярихгүй юу? За. За зургатнаас холдороо та. Холбоо их муу байна. Зургтны дуу шууган орж ирээд сонсохдохгүй болохоор тасалчлаа. Уучлаарай. Тэгэхээр үзэгчтэй шууд утсаар холбогдохдоо зургтныхаа дууг аярхан болгочоод зургтнаасаа жоохон холдоод утсаараа бидэнтэй яриараа. Ягаад гэхээр миний ярьж байгаа бидний ярьж байгаа зүйл зургтн дээр утсаар ярьж байгаагаас 10 секундын дараа очдог болохоор шууд утсаараа бидэнтэй холбоо яриараа гэж хэлье. За дараагийн зочныг авлаа. Та шууд асуултаа тавьж болно сан байна. Аа таныг сонсож байна. Та шууд асуултаа тавьж болно. Аа за баярлалаа. Би энэ суултад очиж тасчих юм да. Би асуултаа тавья. Аа манай Монголд одоо хөл толгооч мэдэгдэхтэй байж шууд утсаар холбогдохдоо зургтныхаа дууг аярхан болгоод бүр аярхан болгочоод утсаараа бидэнтэй шууд холбогдороо. Ягаад гэхээр бидний ярьж байгаа зүйл зургтн дээр утснаас 10 секундын дараа очдог болохоор та нар өөрийнхөө яриаг зургтаар сонсох гээд цаг алдаад байна. Тэгэхээр өнөөдрийн дотн ярьсан одоо яриа нэвтрүүлэгт маань Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Аюушийн Мөнхбат гэдэг залуу оролцож байна. За ингээд та сая хүний асуусан асуултанд хариулахгүй. Ер нь бол энэ нэг цөхрөл шүү дээ. Цөхрөл. Тэ. Ар түмэн цөхрж байгаа юм. Цөхрж байгаа тий. Өөрөлдөл эн чинь хот хөдөөгөө яг юм байна. Манай хэдэн малчтал малтайгаа байгаа учраас нэг арай өр тэнгэр багш шүү байна. Ер нь бол бусд газар бол нэлээд цөхрөлтэй байдалтай.
Тэгээ энд бол одоо бид нар итгэл сэтгэлээ ингээд олон жил хүнд өксөр байгаа бас үрээд дууссан байна. Хүнд өрөөсөө бас итгэхээ болж эхэлж. Тэгээ одоо ерөөсөө дандаа шин цэвэр хүмүүсийг нэг удаа гаргаж ирүүл яасан. Би залуу гэж хэлэхгүй байгаа шүү. Тийм ээ. Тийм. Цэвэр шин хүмүүсийг. Тэгээ одоо бид нэр олон удаа одоо итгэж за тэрэнд нь бүр саналаа өгч оролцож ингэж энэ намуудын төлөвшлийг өөрсдийнхөө одоо олж болох байсан бүх одоо боломжууд тий тэр бүх өнөөдрийн одоо алдагдсан бүх боломжуудаараа бид нэр одоо төлөвшүүлэх гэж үзлээ шүү дээ. Жишээ нь мэдгүй хэвчээ. Жишээ нь намуу төлөвшөлтөө хэлсэн бол залуучд бол буу юу гэж ийм аян санаачлаа сууж явах юм бэ? Гэхдээ шинэ юм л да. Одоо за тэнд 76 хүн дотор хэдэн холгач гэж бодъё. За би мэдхгүй шүү дээ. Үнэхээр 10 нэм үү 20 нэм үү 66 нь холгач юм мэдхгүй. Тэгэл бид нар бүгдээрээ талбай дээр ойлоод байдаг. 76 болооч эдэж ухаа гэдэг. Нэр хэлэхгүй болохоор чинь юу биш ээ чамаа хэлж байгаагаар нөгөө төлч яриад байдаг. Өөр би холгалцсан мөртлөө те өөрөө чинь хэлнэ. Ийм биш. Нэр заахгүй болохоор. Тэгэхээр 15 талбай дээр жагсаалт 76 холгаа ихэ боль гэдэг ингээд таадаг хэзээж болохгүй. Холгач хүнийг ер нь боль гэж хэлээд бэлдгүй үсттэй. Тэр үнийг барьж яваад одоо нөгөө хуулийн дагуу арга хэмжээг нь аваад мөнгөнд харгуул өгөх юм эсвэл ял өгөөд хэдэн сар суудагдах ч юм уу. Тэний дараа холгач нэг засарч магадгүй. Тэгээ бүр засахгүй бол одоо 5 жилийн чөгддөг юм уу тий. Тэрнтэй адилхан залуучууд одоо өөрхөө ингээд 90 оноос хойш өнөөдөр 25 жилийн турш за энэ ихний хэдэн жилийг мартчихээ. Зах зээлд ороод бүгдээр л зүгээр мөнгө хөгөөд мартчих. Бүх юм мартсан байсан. Мага агаа хөгтөж мартсан байсан. Одоо нэг шихэд ингээд эргээд тарсан чинь бүх юм холион мантан болцсон. Тэр дээр нь хэдэн холгаач суудсан байна үнэхээр. Бараг нам болгоны дээр суудсан шүү дээ бараг л. Том номуудын дээр. Нөгөө залуучууд нь энд одоо ингээд сайхан өөртөө чий адилхан ингээд гоё. Телевизээр яриад одоо бид залуучуудын ингээд ингээд шаард хууц бичэл өгөөд байдаг. Одоо юу гэдэг алтан бичих холгаач нар та нар болооч яа гэвэл тоххоо. А миний хүсэж байгаа зүйл өгвөл хаанч тэр дэлхийн хаанч тэр аль ч арт түмэн яаж ад жаргалдаа олж яаж сайхан амьдрдгөөгөл жагсчээж л дийлдэг байхгүй юу? Аа. Жагс гэдэг маань 7 сарын нэгэн шиг галдан шатаага төвөө гэсүг ерөөсөө биш шүү дээ. Эсвэл хин нэг өнөөг цохоор юм ном сумаар аваад акагаар шүрсгсүүг ерөөсөө биш биш. Аа. Одоо үнэхээр Монгол улс артчилсан орон муу юм бол эргэн хүн өөрийнхөө эрхийн төлөө үгээ хэлэх хэрэгтэй. Яг үгээ хэлэх гэдэг би талбай дээр үгээч хэлээгүү дугаас ууж хаад барьж байгаа 14 хорчиж шүү дээ. Үгээ хэлж чадахгүй байна. Ганцхан хүн байсан болохоор тэгж байгаа. А Монголын залуучуудтай холбоо юу гэдгийг сөхийн талбай дээр 100 мянган залуучуудыг жагсаачхад 3 хоног жагсаад юм уу бас нэг араа өөр шүү. Огт өөр. Би тэгж бодоод байна. Яагаад ийм хийж болохгүй вэ? Жишээ нь автобусны билет, оюутны холбоо гэдэг ингээд баахан хоёулаа тэрийг дараа ярина. Олон зүйл байдаг. Залуучуудын одоо амьдрал хэцүү байна. Залуучуудаа бодооч гэхэл ингээд залуучууд телевизээр ганц нэгээр ярьдаг. Тэрийг бол тэр төр дугаа дээр байгаа нөхдүүд бол нохоо уцлаа гэж тоохгүй. Тэр бүгд л мэдж байгаа. Мадгүй өөрөө нэгэн чанга дуграад Монголын залуучуудын холбоо бараг тэмцэл дуурайлаач гэдэг юм уу те. Яг зөв шударга мэтлээ нэгэн эрчимтэй тэмцээд ирвэл хонгод руу худалдаж авах юм байна. Би тэгэж бодож байна. За чи мөгота дугарч байгаа чинь зөвхөртэй. Энийн дуграад энийн битгээ дуграараа. Миний нэрийг л битгээ оруулаарайч гэдэг юм уу. Сайн байна ма. 10,000 доллар, 100,000 доллар дараа манаа намаас нэр дэвшнэхтэй одоохон бай чи тэр намыг муулчаа манаахыг муулж болох юм гин. Наадаж бид нар хэлээд байгаа ш. Нэг хулгайчийн мөнгөөр явч нөгөөтхийн хулгайч болох байх. Нэг хулгайчийн мөнгө чи амар их юм. Тэгэхээр яах ёстой вэ бид нар? Ингээд байх уу эсвэл би энийг яах гэж хэлээд нөхөө ерөөсөө л тэмцлийн хамгийн хурц хэлбэр гэдэг юм уу хамгийн үр дүнтэй хэлбэр бол жагсаал цуглаан хийх л байдаг байхгүй юу? Ер нь түүхээ би ажил аялалтыг хийлээгүү, ажил аялалтыг хийлээгүү. Тийм түүхээ хэлж бол тийм байсан. А бид нар бас жагсахгүй гэж үс хэлээгүү шүү дээ. А тэр чинь өөрөлд бидний асуудал хүндрээд өөрөлд энэ харж хсаалт цагаан хсаалтын асуудлууд ингээд үнэхээр явуулахгүй гэдэг ингээд янз бүрийн аргаар оролдоод гэх юм бол бид нар одоо тийм хэлбэр рүүгээ л орно шүү дээ. Тэ. Эцсийн шийдвэрлэгч нь бол ард түмэн. Ард түмний маань дийлэнх нь залуучууд байна. Тэгэхээр бид л шийднэ. Тэгэхээр бид одоо үзэл бодол ялгахгүйгээр орондоо нийлцсэн байна шүү дээ. Хуучин бол нэг наман жагсахаар нөгөөх нь яяа боо гэдэг. Одоо бол бүгдэрэг нийлчих. Төгсөө. Жагсаал бүх намын залуучууд очих нь шүү дээ.
Тэгэхээр өөрөөр зөвхөн нэг хөдөлгөөний хийж байгаа, нэг намын хийж байгаа чагсаалаас бол манай чагсаал бол хэд дахин хүчтэй, хэд дахин агуулгатай имэлт чагсаал болж таарна. Монголын оюутны холбоо гэж үйдэг, тийм ээ? Бага. Тэрнтэй танах ямар холбоотой юм? Гүү, дайжгүй шүү дээ бас. Манай нэг дид ерөнхийлөгч оюутны холбооны ерөнхийлөгч байна гэдээ бид дүрмөрөө заацсан. Аа за. Тэгээ одоо оюутны холбооны хүндэт ерөнхийлөгч манай тэр дид ерөнхийлөгчийн ажлыг одоо гүйцэтгэл явуулж байгаа. А ер нь бол яг залуучуудын нийтлэг хэрэгжихийн асуудал дээр бид нэг дуу хоолойтой байна гэдгээ бол одоо тохирчихсан юм л хоёр байгууллага. Ер нь бол анханасаач одоо залуучдын холбооны одоо дэргэд үүссэн юм байгуулах шүү дээ. Та Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч хэдэн дэд ерөнхийлөгч вэ? Бас тэргуун дэд ерөнхийлөгч гэж бас байх уу? 6 байна. Тэргуун дэд ерөнхийлөгч нь оюутны холбооны ерөнхийлөгч. Тэргуун дэд ерөнхийлөгч нь оюутны холбоо. Тий. За тэгээд 5 дэд ерөнхийлөгч. Тэр нь болохоор нас насны ангиллаа. За 16-аас 19 насны нэг, 20-аас 24 насны нэг. Өөрөлдөл нас насны онцлог бас байна шүү дээ. Дэд ерөнхийлөгч ямар ирэх мэдлээ? Машин унах уу? Бээ хөрөх. Манайх ч тийм машин телефонад идэг юм байх. Өөрөө унах уу машин? Унахгүй. Бид нар дундаа ерөөсөө ганц акценттэй. Акценттэй. Тий, акценттай тэгэл хэрэгтэй хэрэгтэй. Тэг хэд хэд юм. Акценттэй мөлийн гайгүй сүлийн загвар. За. Хэдээр авсан? За. Холбооны хөнгөөр л авна гэж. Тий, холбооны. Нэг жолооч салинж явуул. Тий. За дуудах уу? Хүндэ гэдэг компаниас лизингээр авсан. За. За 2 жил гарамд яваад лизингээ төлөлт дууссан. Жолоочтой. Танах өөрийн гараажтэй. Өөрийн гараажтай. Хэдэн машины гараажтай? За, нэг хоёр машины гараж байгаа. Ер нь залуучуудын холбоо Улаанбаатарт шинэ хэдэн машинтай? Хуучин бол нүсэр байгуулга байсан шүү. Манайх нэг л акцент байна. А нэг нь одоо манайх хөшөөр өнгөгөө харуул нэг дээр үеийн паац автос байгаа. Хөдөө гадаа юу гөрөө явах уу? Хөдөө гадаа бид нар ч гэдэг машин төрөг төрөслөл хөвөө өнгөөр төрөг ашиглал тэгэл юм шинэ. Ер нь Монголын залуучуудын холбооны бүтцийн бүх шатанд ажиллаж байгаа залуучууд бол бүх зүйлээ өөрсдөө сэтгэлээсээ гаргал зохион байгуулалт явуулж. Чи жирийн хэлэх цалинтай юу? Байхгүй. Яаж байдгүй? Байхгүй. Өөрөө бол цалинтай. Миний цалин 400 сая төгрөг. 400 сая. Яаж амжирах вэ 400 сая? Үгүй яах вэ? Өдрийнхөө одоо 8 цаг байтхаг л энэ нийтлээ зарцуулна шүү дээ. Өөр ажил хийх үү? Өөр янз бүрийн ажил бас хийнэ л дээ. Миний насны хүүхдтэй хүмүүс. Мэргэжлийн үйлээ өөр. Би ч одоо программист юм байгаа. Хэрэглээ нь математикч. Монгол улсын их сургууль. Тэмс. Аа, хэрэглээ. Мөс. Хэрэглээний математикч. Математикч. Тэр чи 10 жилийн хаан төгсөн гэсэн үг. 10 жилийн өрн гад. Аа, математик сайн хүн бол ер нь толгой сайн хэрэгжилж лээ шүү дээ, тийм ба. Даа, хөт ихтэй юм аа. Тэг компьютер бол мартаагүй. Уу яах вэ? Хэрэглэх төвшөндөө хэрэглэх юм даа хэрэглэл явж. За. За, дараагийн зочныг аваадахыг. За, таны дараагийн зочныг авлаа ер нь 8 та утас юм байна. 88 та утасаа та зургатынхаа дуу бүр мөсөн хаачхад утасаар амтнтай холбоо ярихгүй юу? Зургатынхаа дуу та сайн хаачихгүй юу? Байна уу? Таныг сонсож байна. Монголын залуучуудын холбооны одоо ерөнхийлөгч юм уу? Ийм хоёр ярьж байгаа шүү дээ. Ярьж байгаа шүү дээ. 90-аад онд залуучууд системээр нөөцлөх санаачлах харуулсан. Залуучуудын байгууллага, Монголын залуучуудын байгууллага хөслийн зүйл хашаатуулах, атар эзэмших нэг том том ажлыг хийж байна. Асар их том ажлуудыг Монголын залуучууд хийсэн. Өнөөдөр залуучуудын байгууллага юу хийж байна? Тэд юу хийж тодорхой биш. Нийгэм тодорхой хийсэн бүтээсэн залуучууд маань шүү хийж байна гэдэг нь юусоо байхгүй. Байх юм. Энэ талаар та юу ямар ажил хийж байна гэж. Нэг, хоёр дугаар Монголын залуу оюутны холбоогоор бүх байгууллага данайд амралт юм байна л да. Монголын залуучууд бүхэлдээ шударга ёсны төлөө тэмцвэл энэ өнөөдрийг өөрчилж чадна. Монголын залуучууд одоо асан шиг тэмцдэг 10 жил тэмцсэн Улаанбаатар шиг 20 хэдэн жил тэмцсэн ийм залуучууд хүмүүсээ дэмжих ёстой. Эх орныхоо дэлхийн үнэн шударгаараа тэмцүүлсэн Монголын залуучууд дэмжих ёстой. Танай надад Монголын залуучуудын байгууллага энэ үнэн шударга хүмүүсээ орон дүмэн болгож хөгжүүлэх дээдсэн ажил хийх ёстой. Өнөөдөр Монголд хамгийн өндөр дөрөв шиг уулгаж лөөгч биш
цааш удаач хийх юм биш. Магадгүй алдсан ч үгүй, магадгүй бид хардгүй. Жинхэнэ супер хүнийг гаргах төлөө залуучуудын байгууллага юу хийх ёстой вэ? Жинхэнэ супер эсвэл тогтоох ёстой. Энэ төлөө Монголын бухар төвд нөлөөлөх ёстой залуучуудын байгууллага огтхон одоо 25 жил боллоо. Өнөөдөр залуучууд өмнө хүн ямар байсан, түүх ямар байсан одоо бид урагшаа яаж харж байна? Энэ төрлийн яаж үргэлжлэх үед залуучуудын төвшин байхгүй бай. Өнөөдөр залуучууд Апгрейдинг бүхий бүрэлдэхүүн хавьд сайн байж болно. Та математик байж болно, та программист байж болно, сайн байж болно. Энэ сэтгэлгээний хувьд харахгүй байх шүү дээ. Чаас сайн дэвшинээр байж болно. Өнөөдөр нийгмийн харилцааны хувьд харахгүй байх шүү дээ. Түүхийн хувьд харахгүй байх. Бид өнөөдөр алингийн төрөнд гэдэг хүнийг Монгол улсын анхдугаар үндсэн хуулиар одоо ашиглах хөдөлмөрийн үндсэн хуулийг санаачилгаа идэвхтэй оролцсон. Одоо мундаг сайд гээд яриад байсан. 70 жилийн жилээрээ одоо сэтгэл ардунд хөшөөгөл болох чод төрөнгөтийн бодлонд дээрээ гаргачаад байсан. 1920 оны 10 сарын 19-нд хэвтэд дагаар орохоор 14 хүн хэвтэд одоо гагаар орохоор өсөлтөө бичиж байсан Батбандар, Шандар Батбандар толгойлоод нэгтэн Батбандар, хоёртон Монцолдор, дөрөвтөн Хөчөөнгүй хүн тэрэн дээр төлөвлөв. Ийм хүн, ийм магтаад өдрөө өрсөн. Эннээс хойш мөний одоо ийм зэтрэг одоо залуучуудтай ойлгуулах хэрэгтэй байна. Төрийн түүхэнд яах ёстой вэ гэхээр энэ үнийн шударгаан төлөө Монгол эх орны хоол төлөө төмсөн Мандлаа Баатар дандын сөрөгчөд энэ бүсүүдийг тодруулж гаргаж ирэхтэй залуучууд дотроос онцгой сайн лидер гаргаж ирэхтэй байхгүй. Монголд өнөөдөр хүчтэй лидер болох тийм учраас одоо цаа баярлаа. Би онтраачлаа тэгэхээр бас нэг хүн тэтэрхий удаан өгөөд ээ нэгэд нөгөөтл нь бас хард сэрдэж магадгүй байх. Уул нь сонсоод амар гоё сайхан ярила л да. Тэгэхээр нэг хүнд хэд удаа яриулагын. За та саяхан хүний асуултуудад хариулах уу? Ерөөсөө Монголын залуучуудтай холбоо сая 5 дахь хурлаа хийгээд ерөөсөө л шудраг ёсны одоо гол босоогуулч нь бол залуучууд байсан. Энэ үл түүхээр батлагдсан юм аа. Энийгээ одоо бид нэр өөрсдөө босгож авнаа. Бид нэр өөрсөө үннээр мөрлөнө. Бид нэр үнтэй л эвлэлдэн нэгдэнэ. Үннийг хүлэн зөвшөөрсөн залуучууд л бид нэр үннийг тойрч энд одоо цуглуулж байгаа болохос биш. Хэн нэг намыг юм уу, хэн нэг даргаыг ч юм уу, эсвэл хэн нэг мөнгөтэй хүнийг одоо тойрч энд юусе цуглуулж байгаа юм биш шүү гэдэг. Энэ нэг чухал зүйлээ бид нар ойлгож авсан. Тэгээ хоёрдугаарт ерөөсөө бид нар бол үннийг өөрөөр жинхэнэ агуулгаар нь одоо тогтоож тэр үннээрээ өөрөөрлөл бүх байлдан дагууллаа одоо хийж чадчихсан тийм өвд ийцсэн үрсэд. Тэгээ энэ үннээр явсан учраас бид нар өнөөдрийг хүртэл одоо бүх бүрэн бүтэн энэ одоо улсаараа ингээд байж байгаа. Тийм учраас энэ худал үнэн хоёрын байр солигдоод байгаа бол залуучууд маш их дургүйцэж, эсэргүүцэж одоо жинхэнэ үннийг үннийх нь байранд, худлыг худлынх нь байранд одоо тавья гэд энэ улгаачгүй Монгол гэдэг хөдөлгөөн нэг л эхлүүлээд байгаа. За мэдээж одоо 90 оноос өмнө Монголын үсгэл залуучдын эвлэлийн залуучууд бол өөрсдийнхөө санаачлагаар маш их ажлууд хийж ирсэн. Хоёрдугаарт нам засгаас өгсөн даалгавар, нам засгаас өгсөн төсвөр одоо тэр хашаа башин одоо хашаа хороо барих нэтрэгээр ингээд маш их олон ажлуудыг бол хийж амжуулсан. Тийм учраас өөрөлдөл одоо өнөөдөр жишээ нь альч намын ялгаагүй Монгол улсын засгийн газар бидэнд итгээд бидэнд хариуцуулаад тийм ийм ажлыг одоо та нар ийм зохион байгуулалтаар ингээд хийгээд гэх юм бол ямар ч төрийн байгууллага, ямар ч төрийн өмчит компаниас бид нар илүү шударгаар дээр нь одоо маш одоо хямд зардлаар ямар ч ажлыг хийх юм боломж байгаа. Тэгтэл төрөн залуучуудад итгэхгүй болчиход. Итгэхгүй байна. Тийм. Уу юм чинь юу төрөн залуучуудад өөрөө чинь хоронд орно итгэх үйлцсэн мөр. Хавгаа нөхөртөө нөхөр нь хавгаа төлөх үйлцсэн ба штэ. Тэр үзэгчтэй энэ өнөөдөр дотны яриа нэвтрүүлэгт маань дотны эндэр нэвтрүүлэгт Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Аюушин
мөнх бат оролцож байгаа. Тэгэхээр Монголын залуучуудын холбоо гэдэг маань хуучнаар босхийг алах залуучуудын эвлэл, одоо бидний залуу хүүхэд байхад Монголын хувьсгал залуучуудын эвлэл гэдэг тэр коммунист залуучуудын байгуулгын дараа гарч ирсэн 90 оноос хойш гарч ирсэн ийм байгуулга байгаа. Тэгэхээр танай байгуулга бол одоо түрүү хэлжсэн ийм 10-аад зузаан ном одоо энэ эвлийнхаа түүхийг бичсэн ийм 10-аад ном гаргачаад байна гэдэг тийм ээ. Шинэ энэ нэг 3 дугаар бот бол найрлагчаа ийшээ өгөөрөө 1000 бараг 500 хуудастай юм байна шүү дээ. 1400 тийм 1500 хуудастай юм байна. Тэгэхээр энэ дээр бол одоо маш олон зураг байна л да. Тэгээд эхний нэг хэдэн зургийг манай найруулагч өгөх бах. Найруулагчаа зурга өгөөрөө би тэгээд энэ дээр ганц хоёр зүйлийг тайлбарлаад хэлээд хэ. За энэ зураг бол ингэж юм л да. Санкт-Петербургийн Буддийн сүмийн үүдэнд гэсэн авуусан зураг байна. 1-р Игнанд Юмбу, Ловсон намжил, Цвэ, Намдаг, Дорд Сүрэн, Бав, Гомб, Содон, Пүрэв дорж халаа. 2-р Игнанд Содон, Баатарс ингээ Ловсон цэн, Ловсон намдын Сэдэд, Намхай Цэрэн, Бадарчин, Сүрмааж, 3-р Игнанд Дүгэр Сүрэн уртнаас нь Намсрай, Ловсон, 4-р Игнанд Эрдэн Мэлэг. За Санкт-Петербургийг суралцж байсан гэн Цэвэг, Нацаг дорж, Аюур зан, Наваа Юндэн, Баруун Хараагийн Юуля Баатар ман Наваа Юндэн гэдэг үн юм байна. Аюур зан, за Зураач, Гончиг гэд 35 онд кино хорон дарга байсан Захтан Цэрэн хаан гэсэн энэ 26 оны зураг байна. Энэ сонь зураг байна. За дараагийн нэг зураг бол өгөөрэй. За энэ зургийн дээлт нь нэг хэсэг ус доор, за энэ доор тайлбарыг хараадах юм. Монгол Улсын засгийн газрын 25 оны 42 дугаар тогтоолоор дэмжигдэж Европын оронд суралцах хүрээний дунд сургуулийн сурагчд, оюутны болон дунд сургуулийн босоо сурагчд багш нарын хамт авахуулсан зураг аа гэж байна. Энэ бол 25 онд авахуулсан зураг байна. За энэ дотор хэн юм байна гэхээр далай багш нь далай гэдэг хүн, багш Хазгаа юу, гүн Монгол бичгийн багш Авирмэд, багш Иштор, Захирал Амгаа юу, багш Бадрах, багш Буддар нар. За 2-р игнэн Цвэ, Намдаггүй бай, Намхай Цэрэнгийн саяхан нөгөө хөө санчир ах юугаар энэ зоргийн насурсан талаар ярьжсэн. За Гомб, Дорж Сүрэн, Ловсон Цэн, Бав, Бадарч, Пүрэв Дорж, Юмхүү уртнаас нь Нацаг Дорж, Сэдэд, Содном, Юмбу, Намсраа, Аюур зан, Цэвэг, Сумаади, Халаа, Сурмаажуу, Цэрэн ханд, Наваа юмд нь Лувсан дамд нь Дүгэр Сүрэн, Базар Ням гэдэг ийм зураг байна. За дараагийн зураг нь энэ зураг дээр бол ардыг гэгэрүүлэх яамны төшмөл өө чимэд Францын сурагчдыг эргэн шалах үеэр энэ зургийг 27 онд Берлин хотод авахулжээ гэж энэ зургийг. За би дуусааг байл хэвтэж байгаа нь зүүн талаасаа Намдаггүй байна, зохиолт Намдаггүй, Цэвэн сууж байгаа нь 2-р нь Содном, Бав, Лувсан, Цэвэг, Бадарч, Бүрүдор, Дорч Сүрэн болно. Одоо яа харахгүй Нацаг Доржийн гэргийн Пагам Дулмгаа тэнд бас байна гэж байна. За Гомбжуул, Халаа, Лувсан намжил, Наваа Юмдан, Базар Ням. Харахгүй л одоо Монголын тэр үеийн одоо сэхэднүүдийн ахварсан усууд байна. За дараагийн зураг дээр байна. Одоо танай энэ альбомын 4-5 дахь зураг байна. За 27 онд энэ Парисийн Мишель гэдэг лицейд суралцж байсан дөрвөн монгол хөвгүн гинэ. Өөр игнэн Жэ Дүгэр Сүрэн, Ил Уртнасан, Т Аюур зан хойд тал зогсож байгаа нь Намсраа Иванар болно гэж байна. Энэ бол 1927 он Парис утнаа авахын зураг аа гэж байна. За дараагийн зураг юу байна? За энэ нэг зураг байгаа. Энэ дээр дэлхийн залуучуудын баг хуралд оролцсон Монголын залуучуудын төлөөлөгчдөө гэдэг энэ дээр ингэ бичсэн байна. Зураг дээр Гомсрын гэж байгаа. Эс Гомсрын энэ дээр овгийн бичээг байна. За тэр хүмүүс миний аав байгаа. Дунд нь байгаа нүдэн дээр шилдэв. Энэ дангаас руу ингэж байгаа. Аавын цаатал сууж байгаа хүмүүс бол одоо нөгөө ногоон намын дарга байсан форумын инх батын аав дангаас руу тэгэхэд 45 он дангаас руугаа 21 нас 20 настай байсан. 25 оны хүн. Аа манай аав 30 нэрхтэй байсан. Наан сууж байгаа цүнхэг гэдэг эмэгтэй байгаа. Энэ бол 45 оны энд 11 сар гэсэн байдаг юм. Манай гэрийн альбомд болохоор 9 сар гэж байдаг шиг санаж байна. Лондон хотноо болсон дэлхийн залуучууд оюутны анх тухаар их наадам гэтлүү тийм байгаа. Энэ дээр болохоор залуучуудын баг хурлыг өвчсөн байгаа. Манай аа бол хуучин монголоор бичсэн байгаа. За дараа нэг зураг. За энэ бол манай гэрийн альбомд байдаг зураг. Тэр хамгийн зүүн захад байгаа Монгол дээлтэй тэр аага бол юу нөгөө цүнхэг гэж хүн байгаа. За тэрний дараа аа шлафтай зогсож байгаа нүдэндээ шилтэй тэр миний аа эс хомсрын санжимтгийн гомсрын гэж юм. За тэгээд хамгийн баруун захад туг барьсан бол дангаа сүрэнгой өлийн төв харааны бас дарга байсан баг тий. Тэгэл байх уу? Аа манай нөгөө ногоо намын инх батлаа дангаа сүрэнгой 25 оны 2005 он
нас барлуу 2006 онд нас барсан. За энэ бол яаштай Лондонд давхуулсан. Одоо би ямар хоол гэдэг үү? Лондон 45 оны 9 сар гээд аа өөрөө тэр гараараа битсэн байгаа. Тэр баруун дээд үзэг. Ийм сонир зур. Тэгэхээр ямар ч байсан манай аавын зураг бол энэ залуучуудын түүхэн дээр 6 дахь зураг нь ингээд гарцсан байгаа юм байна л да. За энэ үзэгчтэй тэгэхээр энэ сайхан ном уул нь энийг одоо хэн болгон хөдөлж авч чадахгүй байх. Үнтэй байна. Их цуцаа ном шүү дээ. Би өнөөдөр жоохон сугуцлж авсан энэ тиймэр нэгэн дагиж ах шиг. Тэгээ та аавыгаа олцсон байна. Харин тэглээ. Тэгэхээр дараагийн нэг асуулт байна. За нэг зочны за нэг дараагийн нэг асуулт байна. Жишээ нь баруунд бол одоо барууны орнуудад хүм болгоно их улс төр сонирхоод байдаг юм аа. Амьдрал сайн байж явал юм нь харьцангуй шударга, хууль нь үйлчлдэг байх юм бол жирийн иргэн хүн бол тэр төр нь одоо хаан засагтай юм уу? Эсвэл артчилсан гэдэг юм уу? Эсвэл одоо социализм, коммунизм ч вэ нүү? Эсвэл одоо бүр фашизм ч вэ нүү? Ер нь жирийн иргэнд ямар хамаа юм аа? Тэр хүн хангалттай, сайлантай. Хүн намайг зодвол тэр хүн хариуцлага хүлээдэг. Би юм алдчихвал хуулийнх нь байгуулга болоод нөгөө нөхд нь хариуцлага тооцдог байж байвал альч нэг юм байсан жирийн иргэн хүн ерөөсөө сонин биш. Ягаад бид нар өнөөдөр ийм аймаар улс төрч болцсон гэхээр тийм болохгүй болоод ахаар л ингээд улс төрж идэв шүү дээ. Та энэ талаар юу гэж бодож байна? Ягаад залуучууд ийм идэхгүй байна гэдэг бид дахин дахин асуугаад байгаа байхгүй. Өнөөдөр залуучуудын амьдрал болж ийнүг бол үгүй шүү дээ өөр. Учиргүй сайн гэж би хэлэхгүй байна. Одоо би нэг ярилцлагандаа бид нар ч одоо мөрөөдлөөр өмгөх чинь шүтээл гэж хэлээд байгаа шүү дээ. За мөрөөдлөөр өмгөх чинь. Ер нь бол яхав баруун тийм байна гэдэг ингээм хүмүүс яриад байгаа. Гэхдээ бид нар ч л одоо юм болгоо хаарцсан. Одоо баруун гэдэг төрний зургууд чинь бол одоо суурь иргэншлийг одоо анх Монгол руу одоо тээж ирсэн одоо манай анхдагч нар байна шүү дээ. Суурь иргэншил авчирсан. Тэгтэл бид нар чинь олон зуун жил явж ирсэн өөрийн нүдлийн соёл иргэншил гэх зүйл байна. Өрн дөрний ялгаа. За, за дараагийн нэг чухал зүйл бол нөгөө төрөө дээдлэх нэг ёс гэж юм байна. За. Тэгэхээр өөрөлд энэ зүйлүүдийн ингээд зөрчилдөн. Ямар ч байсан 90 жил арилсангүй. Арилсангүй. 90 жил арилсангүй. За, 90 жил арилсангүй. Бид нар бол өмнө нь үндсэндээ 3000 жил за тэрнээс ч өмнө ингээд төрч өсөн нь маш сайхан уламжлалтай байсан юм арт юм. Бид тэрнээс ч юугаарч гоохгүйгээр энэ газар нутга яг байга чигээр нь хадгалаад ингээд амьдэрч ирсэн ийм л арт юм шүү дээ. Тэгэхээр энэ арт юмний ингээд төрөө дээдлдэг байх нь өөрөө одоо яг яст цус хоёрт нь бүр гатуу шингэсэн юм зүйл байна. Тийм учраас өөрөлд төрд очиод хулгайч суучхаар бухимдаад байна. Хинд итгэх үү? Бухимдаад байна. Тийм учраас өөрөлд бид нэр яг өвдөцөхөө энэ төр байгуулж исэн. Энэ одоо ёс, энэ жамаас үүдэлтэй энэ бүх зүйлийг бид нэр орчин үеийн одоо барууны төрийн онлуудтай зөв хослуулж ингэж ашиглах ийм шаардлага гарч байгаа юм байна гэж Монголын залуучтай холбооны өдөртгч нар бол ингэж үздэж байгаа. Тийм учраас өөрөлд энэ нь өөрөөрлөлт бат бих төртэй болох, төршг төртэй болох тэр монголчуудын одоо төлийн хүслийг биелүүлэхэд хамгийн зөв зам юм байна. Хамгийн зөв зөв. За бид нар өнөөдөр жишээ нь баруун баруун гэдэг дээр нь одоо хүн төрөлхтний ингээд түгээмэл хүлэн зөвшөөрсөн одоо энэ арчлалыг жишээ нь үүсгэн гаргасан одоо хамгийн их ярих дуртай Америкийн хүртэл өөрсдөө одоо мухардж байна гэдгийг бол удаатаараа хэлээд байгаа. Энэ мухардлын гарцыг нүүдлийн соёл иргэншлээс буцааж бид нар олноо. Нүүдлийн соёл иргэншлээс. Нүүдлийн соёл иргэншлээс. За тэр дундаа монголчуудаас энэ бүгдийг иргэж олноо гэдгийг бол одоо Клинтнаас ахгуулад маш их олон одоо Клинтнаас авчид хэлчлээ штэ. За тэгтэл бид нар өөрсдөө энийг мэдэхгүй суугаад байгаа нь хамгийн том эмгэнэл болчиход байгаа. Хамгийн том эмгэнэл болчиход байна. За нэг үзэгчийг авчие. Байна уу? Байна уу? Одоо тасарчлаа. Би нэг одоо нэвтрүүлэг дуусахад 14 минут хугацаа байна. Тэгэхээр би нэг хэдэн асуулт тавь та болж бол нэг өгүүлбэр хариулчих. Бас үзэгчэд Монголын залуучуудын холбоог толгойлж байгаа Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Аюушийн Мөнхбат гэдэг залуу маань бас
одоо тоодын жоохон би гарах гэж үзээд штэ би ч бас сэтгүүлч юм тийм ээ. Тэгэхэр чин гэхдээ миний би бол ерэн сурвалж сэтгүүлчээр герман төгсөн. Гэтэ юу гаяа төгсөн л тэ нөгөө ичнээ төгсөн гэдэг. Миний зөв үр гэж нь бол барилгын инженер. За яг хөө. Тэр нэг асуулт байна. За шин сэрд болж байгаа сэрүүд орсыг орсод нөгөө эгилийн одоо лалын бүгд наймд тулсын юу бөмбөгдөж байна. Барууны орнууд нэг өөр ярьж байна. Орсууд нэг өөр ярьж байна. Манайх одоохондоо төвлөсгсөн байдалтай. Та юу гэж үзэж байгаа? Маш товч нэг үүлэр ярил. Бид нар оролцох асуудал биш. Биш. За. Тэгэхээр өөрөө илүү наадхач би ингэж бас сонсоод ил. Тэнд хоёр хүн зодолж байхад тэр над хамаахгүй гэж байгаа юм шиг байна. Биш. Бидний төвлөсгсөн байр суурь бол бүх цаг үеийн туршид зөв хамгийн амжилттай байсан тий. Америкийн арчил гэж яриад байдаг. Америкийн арчил гэж. Гэтэл өнөөдөр нэг юм уу одоо хин хэллээдээ далайл амж хэллээ. Индира Ганди хэллээ. Дэлхий дээр нөх хүний шунал хязгаар өгч байгаа. Аа. Дэлхийн нөөцөл хязгаартай. Аа. Тэгэхээр одоогийнхтэй адилхан чадлтай чадлгүйгээ булаагаад орд баялгийг аваад байх юм бол сүулдэ тэгээд нэг хэсэг нь үгүйгүй ядуу болно, нэг хэсэг нь хагаран баян болно, үр дүн дайм болно. Хоорондоо газрын баялгийн төлөө байдгүй газар нутгийн төлөө дайтан. Тэгээд одоо аюултай болно гэж ярьж байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ дэлхий дээр энэ орчлонд хүн төрөлхтөн инх 50 наар оршин тогтно гэж хуучнаар ярьдаг байсан. Хин нэгэндээ саад болохгүй шиг сайхан амьдрья гэж байгаа юм бол ядаж улс орон болгон дотроо эв хамтын нийгэм байгуулах ёстой гэж үзээд байгаа. Эв хамтын нийгэм гэдэг маань за яг хөө бидний нөгөө яриад байгаа социалист коммунист нийгэм бас биш. Гэхдээ өөрөөр хэн нэгэн хүний хязгааргүй байж хэрийг хаах ёстой гэж үзээд байгаа. Ирээдүйд тэгжээж энэ дэлхий оршин тогтно. Тэрхүү чадлтаа харагтлаа байж чадлыг нь хөвчнэ гэдэг юм бол нэг хэсэг нь тэр улаан чулуутын хогийн цаг дээр байгаад сүулдэе юу болох вэ гэхээр нөгөө төрн олон холсон ядаас хамгаалж чадахгүй цөөн холсон баядсуудаа хамгаалж чадахгүй гэдэгт айлах нэг өдөр уян гүшүүний хэлдгээр тэр зайсан лөө бүгдээрээ дайрчруулаад бүгдийг галдан шатаагаад дайрлцсан өнгөтэй өөдөө овцтой ом болгоны сохиж болдго юм уу нөгөө жит машинуудын шатах ийм байдал олохгүй гэж яриад байгаа энэ талаар та юу гэж бодож байна? Би асуулт байна айгүй өргөн дэлгэр тавилаа л да. Ярьж байгаа ч хүн тийм болно. Яг энэ байдлаар яваад байвал. За. А тэгтэл Монгол төр гэдэг зүйл бол нийтээрээ ашиг тусаа өгдөг. Өөрөлд төр нь бүх иргэнээ үнчин ядуу гэж ялахгүй нийтээр нь одоо те авч өвч чаддаг байсан тийм төртэй байсан уу гэхгүй. Тэгтэл бид нэр буруу юм адагжгүйгээд өөрийнхөө үнцгийн хаядал явчихсан. Тэм чэс буцаад эргээд Чингис хааны байгуулж чадсан их Монгол улс. Ягаад их Монгол улс гэж та хэлж байгаа юм бэ гэсэн маш энгийн хариулсан ба. Хулгайч дохмоо дивсэх зайгүй ийм сайхан орон зайтай улс боллоо бид гэж. Хулгайч дохмоо дивсэх зайгүй. Дохмоо дивсэх зайгүй. Тийм учраас бидний хулгайч хүмүүс Монгол хэлээд байгаа. Хоёлаа энд бол их Монгол улс эдгээ том том дуурайд ийж болно. Том дуурна. Яг тэгэхээр тийм эрхэм бидэнд байгаа. Хоёлаа гэшин их хурлын гишүүн болчихно гэж хэлж болохгүй. Их Монгол улс бол нөгөө урд турш хой турш хоёр маань за энэ хоёр нөхөр чи их Монгол улсыг байгуулж өөр Монголдоо авах гэж тава бүрэд авах гэж хэрэгэд галлаа шүү дээ. Дараагийн эзэнт гүрнүүд бол оюун санааны эзэнт гүрэн байна гэдэг одоо Черчилль хэлсэн шүү дээ. За. Хүссэн хүсээгүй. Өөрөлдөл энэ 3-р мянганы эзэнт гүрнүүд бол дандаа оюун санааны эзэнт гүрэн байна. Тэгэхээр хэн илүү оюун санаагаараа илэрхтэн тэр л явна. Тийм учраас өөрөлдөл бидний өвөгдөцсөн оюун санаа, бидний өвөгдөцсөн төр тогтоож исэн, засгаа засгалж исэн тэр ухаан чинь ухаанаар өнөөдрийн дэлхийн бүх улс өөрийн төр зэсгээ бий болгосон. Тэгтэл бид нэр өвгдөөсөө сурахаа мэдхгүй а хүний гар дамжаад хүний ашиг сонирхол шингэсэн юмыг л өнөөдөр авч хэрэгжүүлнэ гэдэг ингээд мухутлаад байгаа байхгүй. Энэ мухурдах нь тодорхой. Би бодлын шин бидтрийн туйлын зорилго бол арчилж биш юм а. Коммунизм ч биш. Ерөөсөл энэ хоёр том гүрний донд яаж бид амьд үлдэх вэ гэдэг нь бидний туйлын зорилго. Амьд үлдэнэ гэдэг нь яг шууд утгаар ойлгоно хамаахгүй. Бид нар энэ маягаар байвал бүх юм орох гэдэг нь шүү дээ. Одоо бидний хилдгэр бол тэсчүүлдэх. Яа тэсчүүлдэх вэ? Тэсчүүлдэх. Тэгэхэд бол энэ хоёр хөрш рүүгээ салахч үйлдэлээд ийж болохгүй шүү дээ. Тэр хойд талын сайн тэсчүүлдэхийн тулд бид нар өмнө нь хоёрхон эрдэмийг л мэдчих хэвээр. За. Ухтаж мэдэх хэвээр. Досож бэлдэх хэвээр. Тэгээд тэсчүүлдэх. Яа гэвэл наадах гэж яриад байдгүй юм гэж санаас ойлгохгүй маа. Ойлгохгүй маа би юу гэж бодохгүй. Би нэг хоёр нэгэнд тухтаад мэдчих юм бол бэлдэж байгаа. А нэгэнд бэлдсэн юм бол дэсэж гарахаа мэдчих. Өөрөлд дэсэж гарах хүртлээр бэлдэж байгаа. Тэгэхээр өөрөлд яг энэ одоо томьёоны дагуу энэ үзэл баримтлалын дагуу бол монголчууд өнөөдрийг хүртэл дэсэж ирсэн юм шүү.
Энэ бол маргашгүй үнэ. Ойрын 50 жилийн энэ бол ажиллаад үр дүнэнд гарчихсан том ёо шүү. Тэ. Ойрын 50 жилийн стратегийн гол түнш манайх хэн байх вэ? Монголчуудын гол түнш. Америк юм уу? Хятад юм уу? Орос юм уу? Бүх дэлхийн юм уу? Монгол бол өөрөө өөртөө л найдах хэрэгтэй. Би бол Орос гэж бодож байгаа. Их хайртай байх биш. Хайртай байх. Бүх цаг үеийн туршид яг энэ агуулгаарч юм бол бид нэр ажилласаар ирсэн. Ашиглах ашиглахтаа энэ хоёр улсыг хоёлынгийн ашиглаж ирсэн. Дээр нь энэ хоёр улсын одоо гүрэн тэ гүрэн одоо үсэхгүй унтраах уу гэдэг хүртэл бид нар өөрсдөө шийдэж авсан юм л арт юм шиг. Хувь заяаны зохиол гэдэг баг бидний л одоо. Хувь заяаны зохиол биш. Энэ бүгдийг бүгдийн зохируулж зохион байгуулж ирсэн юм л арт юм шиг. Гэхдээ одоо тэгээд 76-аас яаж чадахгүй болчиход байл. Би нэг 2005 онд ганцхан удаа одоо амьдралдаа 25 телевизээр ярилцахад орж ирсэн ба Баатар үрийг гоож жагаад. Аа за. Надад дахиж юрээсөө оруулаагүй. Гэхдээ би нэг ингэжсэн 2005 онд. Хэрэг би Батлан хамгаалах яамны сайд Сонон Бэлийн оронд байсан юм бол Монгол улсад Тайландд гарсан шиг цэргийн эргэлт хийх байх байсаа гэж хэлсэн. Маргааш намайг нах яамдуудад байцаасан л да. Яч чадаагүй. Би эргэн хүний хувьд өөрийн үжил бодлоо хэний ч өмнө их тат хэлэх хэрэгтэй. Би уриалаагүй дуудаагүй. Юу миний зүгээр үжил бодол тийм байх байсан гэж. Та тэр шиг утгыг үг хэлж чадах уу? Шаардлагатай цагт хэлнэ шүү дээ. Хэлэх үү? Хэлнэ шүү дээ. Хэлэхгүй гэдээ яах юм? Сая ганс өх гэдэг хүн ял авчлаа 4.6 жил. Аа. Хөөх юм уу ганс өхийг одоо 200 мянган нөөсийг 80 болгоод байхад нөтэй гэмгүй хүнийг барьж байгаа шоронд хийчлээ гэдэг одоо ер нь маш тэгж үтж байгаа ихэнх хүмүүс. Аа. Үнэхээр тэнд байсан 2 өнгөлөгч бол маш амгуулгч, маш амгуулсан. Сэрэнжи өнгөлөгч баасанд орж залуу хүн гэхэд үнэхээр маш амгуулсан л байна. Магтахаар. Гэхдээ зөвхөн миний бодлоор бол шүүх шударга шийд гаргасан гэж үзэж байгаа. Яагаад тэр 200 мянгаыг 80 болгосон та асуудал нь биш. 27,500-аар авсан нөөсөө яагаад 80 мянгаар зарсан бэ гэдэг нь дунд нь мөнгө хийцэн байхгүй. Дундаас мөнгө хийцэл байхгүй. Энэ бол баталгаатай зүйл. Та энэ талаар юу гэж бодож байгаа? Шүүхийн алдаа байв уу? Элбэг дорч гэдэг хүн ганц үхийг одоо алтан үеиг алтан гацыг унах гэдэг, алтан үеиг унах гэдэг ганц үхийн хэлмэгдүүлч үү? Улс төрийн зур тоглоом золиос болов эсвэл Монголын шүүх зөв шийдсэн нь? Ер нь бол шүүх өөрөөр хэлбэл хилмэгдүүлдэг тийм утга учир байх ямар ч юу байхгүй боломж байхгүй шүүх шударгал байх хэрэгтэй. За. Тийм учраас өөрөөр хэлбэл гаргасан шийдвэрийг шударга байсан гэж үзээд тэгэд өөрөөр хэлбэл тэр бүх зүйлүүдийг бүгдэрэнгийн туулж үзэх нь өөрөө хамгийн зөв одоо гаргалгаа юм байна. Яаж үзэх нь? Туулж үзэх нь. Туулж үзэх. Тийм учраас бид нэр эн их нийгмийг одоо талцуулж магадгүй. За дээрэс нь эргээд энэ төсөл нь өөрөө хөтөлбөр нь өөрөө хэрэгжихгүй бол гэр оролцол бас нөгөө тоолдох хитэн цөөхөн хүмүүс маань бас ядруухан үлчхөр ийм тохиолдолд бид нар хараа суугаад гэж чадахгүйсэн. Тэм учраас Монголын залуучтай холбоо шилэн нүрс гэдэг хөтөлбөр хэрэгжүүлнэ гэж зарлчихсан. Одоо энэ үлөө? Энэ үлөө. За та мэдээгүй юу? Энэ гот би нээ нөгөө хэлэхэд яг нэг нүгөө хэлээ л та. Аа. Оюутны холбоо, задуучдын холбоос гараж байгаа хэлтийн. Тэгэхээр энэ чихэр бол ингээд гарчдаг болсон. Ягаад гэвэл тэд нар хутлаа гэж л боддог болчиход байгаа байхгүй. Өнөөдөр би өөртөө ч уулзаж миний юм бас аа энэ ч бас өөр болж байгаа юм гэж би хараад байна шүү дээ. Сүүлийн 10 жилд одоо түрүүн хэлжээ Арслан 10 жил Ганбаатар 12 гоо би Ганбаатараас илүү урд нь тэмцчихсэн шүү. Тэг. Андуурсан баг тэр юм. Тэгэхээр бид нар одоо өөрөөр хараад байна шүү. Энэ ажлыг хийж үзээд баг нуурынх нь ямар байсан тэ үнэхээр ингээд зардал яаж гардыг үнэхээр ингээд итцсэн юм уу гэдэг юм уу гэдэг нь бид нэр хаврал хэлж чадна. Би чи инженер хүн зүгээр чи хэдхэн тоол өөрөө тоон сайн хаврал хэлнэ. Баг нуурын 39500 гэтэл 42-аараа баг нуураас 45-аараа. Тэгэхэд 80-аас л багаар зарагдана. Шударгаар байх юм. Одоо баг нуур дээр биддрийг очиход 27500 өхнөө гэж хэлсэн шүү дээ. Өхгүй лээ. Яг хоёр баг нуурын өөрсдөө хийсэн 39 гэдэг юм уу тэрээгөө навлаа гэхэд үнэхээр та нар дундаас нэгч төгөр гэдэггүй мэдээж хөдөлмөрийнхөө хөлсийг аваад байхад ард түмний гар дээр 80-аас биш 80-аас багаар өчих хэвчтэй. Өөрөөр хэлбэл одоо арчлын 25 дахь жил дээр 27500-аар авсан юм а 80 мянгаар зардаг бизнес гэж байхгүй шүү дээ. Хаанч байхгүй. Нуурцсан.
Тэр бол амжилттай ногол зарсан байхгүй. Тэгэхээр асуудлын гол нь 200 мянгаыг 80 болгосноо гэдэгтэй биш байхгүй юу? Хүн хараа тэгж удаад өндөө 200 мянгач биш байхгүй. 130 40 л байсан байхгүй юу? Портер нүрс чинь. Одлаа яриад байгаа надад болж. За яг хөө энэ бол нэг өөр асуудал. Тийм ч бас энүүгээр хоёлаа жишээ нь 3 сард эргээ ярихд бол би танд бол яг ингээд нэг нарийн ширийн юмнуудыг бүгд ингэдэм байлээ гэж хэлнэ. Яг тэгэхээр одоо зөвхөн ингээд шуудалцсан нүрсний жингийн зүрхний асуудал бас залуучууд ярьж байна. За. Одоо энэ цуслан явахад 12 кг-тай нүрс, 20 кг, 15 кг гэх мэтлэн гэр ингээд үн маш их хэрэглээтэй гэдэг юм байна. Жишээ нь 40 кг-тай нүрс гэхэд бол ойролцоогоор нэг 35-аас 38 кг байдсан юм байна гэдэг ингээд зөндөө олон одоо жингийн зүрхний асуудлууд ярьж байна. Тийм учраас бид нэр энийг яг өөрсдөө хийгээд үзээх юм. Гол нь бид нар хийсний үр дүнд нөгөө гэр орооллын иргэд маань л дулаан үйлчлэх юм байна л гэдэг ийм зүйл байгаа. А нөгөө тал дээр бол бид нар шүүхийн одоо гаргасан шийдвэрт бол илүү их итгэл үнэмшил өгч тэрийг шударга гэж үзчихээж дараагийн ингээд зүйлүүдийг босгох хэрэгтэй гэдэг дээр бол бас гатуу итгэл үнэмшилтэй байна. Монгол Улсын барилгын яамны сайд сая баян сэлэнг боллоо. Дархны соёлогчийн дунд сургууль төгссөн, Дорногол соёлогчийн сургуулийг төгссөн. Тэгээ би нэлээд утсын дараа баяр хүргэсэн. Баян сэлэнгэд. Баяр хүргэе хан шунгасан гэж. Сайдын ханш 2 тэрбум, дэд сайдын ханш 1 тэрбум байж хад баян сэлэнг бол миний ойлголтоор 1 төгрөг төлөөгөө нөгөө сайхан бөхс толоостон гэж ярьдаг ч хүмүүс. Инх өртөл наалтсны гачинд болчлоо л доо. Соёлогчийн дунд сургууль төгссөн. Би Германд 100 грам арчсан гэрван. Чихэн барилгын инженерээр за 200 хүүхэд дотор гайгүй толгой зөрөхөд төгссөн. Мөн 40-д гадаад 10 жил ажилгүй явж байна. Дээр нь би 90 сурвалжлах сэтгүүл зүгээр герман төгссөн. 10 жил ажилгүй явж байна. Энэ замыг би өөрөө сонгосон. Тэгэхээр би хинт ч гомдохгүй л дээ. Би бүгднийх нь эсрэг шудраг байе гэд хин альч намд нь орлого бөхс толгой явсан. Энэ хувь заяа өөрт чинь тохиолдохгүй гэж айхгүй байна. Магадгүй 2 жилийн дараа байх юм уу 3 жилийн дараа сонгууль тогтцооч нь дуусаад гарангууд альч нам өөрөө ч авахгүй. Энэ мөн хат гэдэг нөхөр эрх мэдэлтэй ерөнхийлөгч байхдаа бидний манаа намайг дэмжээгүй аа. Авахгүй. Зүгээр л бодомж тайчсан шít наддаг хайж байгаа тайлхаа. Гүдээ хайрлах үсттэй. За би өөрөө өөрч анхааруулж шít. Өөрөө бөө өөрөө үнэн замаар л амтэрч байна. Би өөрөө өөртөө сэтгэл хангалуун байх хэрэгтэй шít. Тэ мэ. Тийм учраас бол одоо та өөрөө хэн ч гомдохгүйгээ сууж байгаа шээ. Би өөрөө сонгоц юм шиг. Таны насан дээр би хэн ч гомдохгүйгээ сууж байна. Би бас нэг ярьлаа өгсөн шүү дээ. Ус төрчдөөс өвшөө авах шаардлагагүй. Зүгээр л мартчих хэрэгтэй байхгүй. Хамгийн хүн чинь итгэл бол мартах шүү дээ. Хамгийн хүн чинь итгэл бол мартах. Тэр хүн байхгүй юм шиг мартах. Бүр мартах. Тийм учраас өөрөлдөл одоо энэ хулгайч нарыг бид нэр эрх мэдлээс нь салгаад нөгөө гусдаг төсвөөс нь холдуулж өгөөд зүгээр л мартчихна. Тэрнээс шууд тэр үний мууг нь үзэх гээд байгаа юм үрсээ байхгүй шүү дээ. Угаасаа муу юм хийж байгаа хүн бол баларч үгүй болох нь бол угаасаа жам. Тийм учраас өөрөлдөл хитэн тэрбумтайгаа хүн баларч үгүй болохгүй байхдаа өөр хөөхтэй их хурд оруулчин авга нөхөр хоёр нэг нь ховсгол нам нэг нь арцсан намд орчин өвчтөө хоёр нэг нь арцсан нам нэг нь ман намд орчин да тэгэл баларч үгүй болохгүй ингээд үе үеийн засгийн хэрэг барих гал эдгэр чин оролдоод байна л да. Тэгэхээр үзэгчдээ нэвтрүүлэг дуусахад 1 минутын хугацаа өрж ин тэгэхээр манай өнөөдрийн зочноор Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Аюушин Мөнхбат оролцлоо. Тэгэхээр миний хувьд шударга иргэдийн фронтын тэргүүний хувьд сүүлийн 11 жил 12 жил годомжинд тэмцсэн. Тэгээд би бол тэгээ баларч үгүй болохгүй. 70 хүртлэе биш 70 дортлоо үгээ хэлээд байх болно гэж хэлий. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маргааш үдээс өмнө давтан маргааш орооны зочинтой та нар 20 цагаас уулзаараа ингээд би өнөөдрийнхөө зочин сүүлийн ганцхан минутын хугацаа өгье. Та үзэгчтэй хандаа залуучууд хандаа нэг галтай цогтой ганц минутын сайхан өгөлчихгүй юу? Гэхдээ залуучууд нь нэгдчихлээ. Зорь залуучууд нь одоо зориг гаргаад хөдөлж эхэлж байна. Тэгээ энд юу хэрэгтэй олон нийтийн маань ардуудын маань одоо дэмжлэг л хэрэгтэй. Дэмжлэг нь ихтэй үнэн сэтгэл байх хэрэгтэй шүү. Бид нэр үннээр бүгдээрээ мөрлөх юм бол биднэрт бол тэ хүснээ одоо бүгдэрнгийн одоо ажил болгох юм боломж үл тэтэ дэргүй бүртэн. Гол нь үр дүнд нь бид нэр өөртөө нэгдүгээр сайхан амьдрна тэ нийтээрээ сайхан амьдрна. А дээр нь үр хөвгт маань энэ одоо зөв нийгэмд одоо үлдэн өрмөн үлдэх хорвоо шүү дээ л гэж ингэж хэлмэг. За, ерөөл бат болох танд ажлын амжилт хүсье.
За их баярлалаа. Баярлалаа. Өдөртөө маргааш өглөө энэ нэвтрүүлгийг дахиж тогтож үзээрэй.